Sen Semet, sana o. Лав гаригийн орой мэндийг хүргэн мэдчилье. За тэгээд 19 цаг маань болж бибис судлын цаг маань эхэлж байна. За миний дуу хөөр сонсогдож байгаа бол би дуугаа гэснийг шалгаад. За дуу маань бол зүгээр юм байна. За бүгдэр хамтдаа биби судлаа эхлүүлцгээе. За өнөөдөрс эхлээд лав гариг болгоны 19 цагаас биби судлаа үргэлжлүүлэхээр болсон. За тэгээд биби судлын маань нэр нь болохоор Вав биби судл гэдэг нэртэй. За Вав гэдэг нь бол их энгийн утгатай англи үгний төвчлөл. За энэ болохоор юу вэ? World of Wednesday гэдэг үгний төвчлөл. За үндсэндээ бол лав гаригийн үгэ гэсэн утгатай. За түр үлгэрээ. За тэгээд өнөөдөр бүгд хамтдаа Яаков номыг хамтдаа судална. За тэгээд Яаков номыг бас хамтдаа ямар ч хэлсэн нэг Яаков номын 5 бүлгийг бол судалж дуусгахыг гэж зорьсон. За Библийн 66 ном дотроос яагаад заавал Яаков номыг сонгож байгаа юм болоо гэдэг ийм асуулт бас төрж болох юм. За Яаков ном бол үндсэндээ бол их сонирхолтой ном. За энэ номын хувьд бол ер нь бол 4-р 100 хүртэл энэ номыг бол яг канон буюу Библиэд орох эрх мэдэлтэй ном гэдэгт бол Христийн сүм цуглаан санал зөрөлдсөн ийм байр суурьтай байсан. Тэгээд энэ номын бас хид хідэн онцгой одоо онцлогууд байдаг. Тэгээд тэр онцлогоосоо болоод заримдаа бас зарим одоо ихэнх үеийн тэг Христийн сүмийн эцгүүд, ихэнх үеийн сүмийн төлөөлөлт бол энэ номыг бас яг Библийн номонд ороход бас эргэлзээтэй юм а гэж тайлж байсан, бодож байсан ийм гаргалгаанууд бас гаргасан байт юм лээ. За тэгээ тэр болгоныг бас би зах цухаас тав хүнтэй хуваалцаад ямарсан юм аа. За ямар ч хэлсэн Яаков номын хувьд бол энэ номыг бичсэн зохиолч буюу энэ номыг бичсэн бичээч бол бидний маш сайн мэдхэр Иесусийн дүү Яаков гэдгээр нь бол бид нар мэднэ. За Иесусийн дүү Яаков бол мэдээж Йосефийн тий одоо Йосеф Мэр хоёрын хүүхдүүд гэсэн үг. Тэгээд энэ одоо эрхэм хүмүүс маань бол Иерусалимийн сүмийн удирдагч байсан гэдгээрээ Библиэд гардаг. За эртний одоо Библийн судлаач нар болон эртний еврей түүхчдийн үзэж байгаагаар бол энэ хүмүүс маань бас итгэлээсээ болж буюу Христ итгэлээсээ болж амиа алдсан тэр итгэлийнхаа төлөө амьдралаа зориулсан ийм хүн гэдгээр нь бол маш сайн мэддэг. Тэгээд ямар ч хэлсэн Яаковын хувьд бол хэдийгээр 10 Иесусийн 12 шавын нэг биш, нэг гэж яг тоологддог байсан ч гэсэн түүний үйлс номдэрх хэлсэн үг, үйлдэл замун элч Паулын загтлууд дээр дурддаг тэр хэсгүүдийг харахаар Яаков бол яалтч бас нэлийн эрх мэдэлтэй. Мөн элч нар буюу 12 дагалдагчтай баг хэн зэрэгцөөц ийм удирдахчдын нэг байсан гэдэг нь бол харагддаг. Харамсалтай нь бидэнд байгаа мэдээлэл бол нэлийн одоо хомс одоо хязгаартай учраас энэ хүн одоо яг үйлчлэлээ ямар үйлчлэл хийж вэ? Ямар номлол хийж вэ? Ямар дагалдагчдыг өөрөөсөө төрүүлөвч юм уу? Ийм бэлэнгүү мэдээлэлүүд бол төдийлөн их ховор байна. За ямар ч хэлсэн би бас нэлээд интернетээс хайж үзлээ. Тэгээд мэдээж Библиэл дээр байгаа хид хідэн одоо ишлэлүүд энэ хүний бас хүнийг бол тодорхойлж бидэнд таниулж өгдөг. Тэгээд энийг өдрөөс хамтдаа судална. За ямар ч хэлсэн
би тав хүнтэй өнөөдөр өнөөдрөөс эхлээд 7 хоног болгоо 5 гарагийн 19 цагаас энэ хүү библийг судлаараа уулзах болох болно. Тэгээд бүгдээрээ хамтдаа библийг ярилцаж библийг судалж байе гэж бас гэж. Тэгэхээр за өнөөдрийн хувьд бол бүгдээрээ Яаков номын 1-р бүлгийг судлах болно. За ингээд бүгдээрээ залбираад өнөөдрийнхөө библийг судалтаар орцгоо. Тэнгэрийн бурхан минь ээ, энэ сайхан өдрийг өгсөн баярлж байна. Тэгээд бид яг одоо энэ цаг мөчид бас библийн судлалын хамт хуулаанаа эхлүүлж байна. Яг одоо бидэнтэй хамт лайвыг үзэж байгаа замун нөхөж үзэх хүмүүсийн төлөө гоож байна. Таны үг рүү анхаарлаа хандуулж, таны үгийг таньж мэдэрч, таны үгийг судлах ийм цагийг бас гаргаж өгөөч. Тэгээд эзэмэн бид ирэх 5-7 хоногийн турш Яаков номыг судлах гэж байна. Энэ номоос бид бүхэн олон зүйлийг сурч өнөөдрийн энэ 21-р зууны итгэгч бид бүхэн Яаков номноос өнөөдөр ч гэсэн бидэнд үнэлэгдэх чухал үг сургаалыг бас ойлгож авах хэрэгтэй. Бүрэн итгэлтэй та бидэнд ариун сүнсээ илгээж таны үгийг яг одоо хин нэгний санаагүйгээр харин зөвхөн бичээчийн ариун сүнсний тэрхүү хөрвүүлгээр тайлбараар бүрэн ойлгох таацлаач. Энэ бүгдийг би бидний эрхэм эзэн Иесус Христосийн нэрээр залбирanгуйла. Аамен. За хамт байгаа хүмүүстээ дахин баярлалаа. За орнагч минь хамт байгаа байна, одно хамт байна, Бурмаа дэмдэн сүрэн. За манай ээж үдэж байгаа маань. За ямар ч байсан маш баярлалаа хамт байгаа хүмүүстээ. За ингээд та танд хүрээ Библи ойрхон байгаа бол та Библийг гаргаасаа гэж хэлсэн. За Библи ойрхон байвал сайн. Яг дэвэл та бас өөрөө Библийг цуг судлуул их сайн байна. За хүрээ Библи ойрхон биш байвал та яг одоо би энэ Яаков номын 1-р бүлгийг сонсохоор бэлдсэн байгаа. Тэгээ та бүхэн надтай хамтдаа бас Яаков номын 5-р бүлгийг хамтдаа сонсъё гэж би уриалж байна. За мөн Яаков номынхаа 5-р бүлгийг бүгдээрээ хамтдаа бас унших болно. За ингээд яг одоо бүгдээрээ Яаков номын 1-р бүлэг шүү. Уучлаарай. Яаков номынхаа 1-р бүлгийг бүгдээрээ хамтдаа яг одоо сонсцгоё. Яаков 1-р бүлэг. Бурхан ба эзэн Есүс Христийн зарц Яаков би харь газар тархсан 12 овогт мэдчилж байна. Ах дүүнэр минь элдвийн сорилтод орохдоо үүнийг бүрэн баяр хөөр гэж үз. Та нарын итгэлийн сорилт тесвэр хатуужлыг төрүүлдэг гэдгийг та нар мэд хүлээ. Тесвэр хатуужл нь төгс үр дүнтэй байг. Тэгвэл та нар юугаар ч дутахгүй төгс бүрэн бүтэн байна. Харин та нарын хэн нэгэн нь мэрэгэн ухаанаар дутвал бүх хүнд өгөөмрөөр буруу шаалгүй өгөгч Бурханаас гойг. Тэгээд түнд өгөгдөх болно. Харин тэр ямар ч эргэлзээгүйгээр итгэлээрээ гойг. Учир нь эргэлзэгч нэгэн нь салхиар туугдан давлгаалах тэнгисийн долгио мэт ажээ. Тим хүн эзнээс юм авна гэж бүү найдаг. Тэр хүн хоёр санаа өвөрлөгч бөгөөд бүх үйлдэ тогтворгүй байдгийм. Харин эгэл дорд ахтүүн өөрийн өндөр дотроо сайрхаг. Баян хүн өөрийн басамжлал дотроо сайрхаг. Яагаад гэвэл тэр өвсний цэцэг мэт өнгөрнө. Учир нь нар төөнөж халуун салхи өвсийг гандаахад цэцэг нь унаж гой сайхан байдал нь устдаг. Үүний адил баян хүнч замдаа тийхүү үргэдэх болно. Сорилтыг тесвэрлдэг хүн ерөөлтэйе. Учир нь
тэр соригдчоод эзний өөрийг нь хайрлагсдад амласан амийн тэтмийг хүлээн авна. Хэнэн ч соригдохдоо бурхан намайг сорж байна гэж бүү ярг. Учир нь бурхан бузар муугаар соригддгүй бөгөөд өөрөө хэнийг ч сордгүй. Харин өөрийн хүсэл тачаалдаа автаж уруу татагдах үедээ хүн бүр соригддог. Тэгээд хүсэл тачаал нь үр тогтоон нүглийг төрүүлдэг. Нүгэл нь бэлэлээ олохоро үхлийг авчирдаг аж. Хайр дах дүүнэр минь, бүү мэхлэгдэх түн, альваа сайн сойрхол ба альваа төгс бэлгэн дээрээс гэрлүүдийн эцгээс бууж ирдэг. Түүнд өөрчлөлтөж байхгүй, өөрчлөгдөх сүудэрч байхгүй. Тэр өөрийн хүслээр бидний үнний үгээр төрүүлв. Ингэснээр бид түүний бүтээлүүдийн анхны үр жимс нь болох юм. Хайрт ах дүүнэр минь, үүнийг та нар мэдэх түн. Харин хүн бүр сонсохдоо түргэн, ярихдаа удаан, уур хилэндээ хойрог байг. Учир нь хүний уур хилэн бурхны зөвд байдлыг биелүүлдэггүй юм. Тиймээс та нар бүх бузар байдал, хорон санааныхаа бүхэл үлдэгдлийг хайж, өөрсдийн чин дотор суулгагдсан үгийг даруухнаар хүлээн авахтун. Тэр үг та нарын сэтгэлийг аврах чадалтай. Гэхдээ өөрсдийгөө хуурдаг зүгээр нэг сонсогчд биш. Үгийг хэрэгжүүлэгчд болохтун. Учир нь үгийг сонсоод үйлдэлгүй альваа хүн бол төрлөх нүур царайгаа толинд харж байгаа хүнтэй адил юм. Тэр хүн өөрийгөө хараад эргэхдээ өөрөө ямар байснаа тэр даруйд мартдаг. Харин мартамхай сонсогч бус хэрэгжүүлэгч болж эрх чөлөөний хууль болох төгс хуулийг няхур үздэг бөгөөд түүгээр байдаг хүн нь үйлс дотроо ёроогдох болно. Хэрв хэн нэгэн өөрийгөө сүсгтэй химээн боддог хэдий ч хэлмаа хазаарлалтгүй бол өөрийн зүрхээ хуурч буй бөгөөд сүсгэлэл нь ашиггүй ачээ. Бидний бурхан ба эцгийн өмнө цэвэр ариун бөгөөд бузартаагүй сүсгэлэл бол зовж зүдрэх цагт нь өнчин хүмүүс бэлэвсэн эхнэрүүдийг эргэж тойрон өөрийгөө хамгаалан дэлхийгээс охирдохгүй байх нь ажгүй. За бүгд нэг хамтдаа Яко номынхаа 1-р бүлгээ сонсчлоо. Тэгээд би бас та бүхэнтэйгээ энэ номыг бас сонсъё гэж бодсон. Ягаад гэвэл одоо зүгээр ингээд би уншсанаас те илүү сонирхолтойгоор ингэж бас сонсоод явал зүгээр ах гэж таадаг. Гэт ямар ч сан та бүхэн энэ библийн судалд оролцохдоо библийг бас хажуудаа байлгуулах хэрэгцүүгээр. Ягаад гэвэл энэ номыг бүгд нэг бас ишл ишлээр нь судлаад явах гэж байна. За 1-р бүлэг маань бол 27 ишлэлтэй. За тэгэхээр 27 ишлэлийг бид бүхэн өнөөдрийн энэ бие судлалын 25 минутанд амжуулна гэх юм бол нэг ишлэл дээр нэг минут гаруй тайлбарлаад хамтдаас ярилцаад явах юм боломжтой. Ямар ч байсан та энэ хөө бие судлалд оролцож байгаа бол хаанаас хин гэдэг хүн оролцож байна үзэж байна гэдгээ бичээрэй. Хэрвээ та огт сүн цуглаанд хамрагддгүй бол бас хобоо барьж манай пэйж хуудас руу чат үчиж бас бидэнтэй холбогдороо. За тэгэд Яаков ном. За Яаков номыг бид нар бүгдээрээ мэднэ. Яаков ном бол еврей номын дараа
байгаа ном, шинэ гэрээний номын одоо дистралын хувьд. За энэ үндсэндээ бол Паулийн загтлуудын дараа бол шууд бусад элч нарын номнуудын хамгийн түрүүнд одоо байгаа ном. За тэгээд Яаков номыг би өмнө хэлсэн, энэ ном бол Есүсийн дүү Яаков гэгддэг нэгний бол одоо бичсэн ном гэж үздэг. Маш бол ихэнх библи судлаач нар бол үүнтэй бол санал нэгддэг. Матай номон дээр та бүхний мэдх нэг ишлэл байгаа. Тэр ишлэл ямар учиртай ишлэл вэ гэхээр Матай 13:55 дээр Матай 13:55 дээр ингэсэн байна. Энэ чинь Можаны хүү биш билүү? Эхийг нь Майр, дүү нарыг нь Яаков, Йосеф, Симон, Юда гэдэг биш билүү гэж хэлсэн байна. За тэгэхээр Сайн Матайны мэдээний номон дээр Иесус төрөлх хот Назартаа ирэхэд олон хүмүүс Иесусыг таниад те. Энэ чинь нөгөө нэг Можаны хүү байж штэ. Тэгээд ээж нь Майр гэдэг, дүүндэр нь тэр гэд. Магдгүй тэр үед бол Йосеф бол нас барсан байсан юм шиг байна. Тийм учраас Йосефийг бол төдийлөн шинэ гэрэн дээр Иесусыг үйлчлэе эхлүүлсний дараа бол дурддаггүй. Харин дүүнрийг нь болон ээжийг нь бол нэлээд олон удаа дурддаг. Тэгээд тэдгээр нэрс дотор дүүнрийг нь дурддаг хамгийн итгүүлж дурдж байгаа нь бол Яаков байна. Тэгэхээр би бол ойлгохдоо Яаков бол Иесусийн дүүнэр дотроос бол хамгийн том байсан байна гэдгийг харж байна. За тэгээд шинэ гэрэн дээр Саймоны ном дээр өгж байгаа мэдээлэлээр бол Иесусыг загалмай дээр цовдогдоод дахин амьлах хүртэл бол дүүнэр нь бол Иесус итгэдэггүй байсан. За гэхдээ түүний дахин амьлтын дараа бол дүүнэр нь бол Христийг хүлээж авч Христ итгэж болсон. За үүнийг бид бүхэн Үйлс ном дээрээс харж болно. Маш тодорхой байгаа. Бүгдэр хамтдаа Үйлс номын хэрвээ 1-р бүлгийн 13-14 ишлэгийг унших юм бол Иесус чөлөөн уулан дээрээс дээш өгдөөд явсны дараа дагалдагчид Иерусалим дээрээ тэгээд дээд өрөөнд ороод хамтдаа нэгэн сэтгэлээр залбирч байсан. Тэгвэл залбирч байсан хүмүүсийг бол тэнд ойролцоогоор бол одоо 120 гаруй хүн байсан гэж битсэн байна. За эдгээр хүмүүсийг дурддахтаа бол мэдээж Иесусийн дагалдагч Юдасаас босоод 11 дагалдагч. За тэгээд үүн дээр нэмээд тэд хэсэг эмгтээчүүд Иесусийн их майр болон түүний дүү нарын хамт нэг санаагаар банк өөрсдөө залбиралд зориулж байлаа гэсэн байна. За энэ юу гэсэн үг вэ гэхээр Иесусийг дахин амьдлаа дээш өргөгдсөний дараа түүний дагалдагчд болон мөн түүний ээж, түүний дүүнэр хамтдаа залбирал үйлдэжсэн гэсэн. За эндээс бол ер нь бол хамгийн анх удаага Иесусийн дүүнэр түүнд итгэсэн байна. Түүнийг хүлээж авсан байна гэдэг нь бид хүмүүс харж ойлгож байна. За тэгэд Үйлс номон дээр нэгэн маш чухал үйл явдал болдог. Тэгэл энэ үйл явдлын хойд хэрвээ бид хүмүүс Үйлс номын хамтдаа за хамтаа өөр харъя. За. Энэ байна. За, Үйлс номын 15 дугаар бүлэг байна. За Үйлс номын 15 дугаар бүлэг дээр за энд ямар үйл явдал болдог гэхээр Иерусалимд Иесусийн дагалдагчид болон за мөн элч нарын нэгдсэн одоо хурал гэх юм уу те одоо уулзалт болдог. Тэгээд энд хид хидэн чухал зүйлсүүдийг бол шийдэж тэнд бол одоо нэг санаа сэтэлд хүрдэг. За мөн энэ үйл явдлыг бол Үйлс ном дээр хин Лук дүрсэгтээ бол тэд ихэд маргалдсан гэж хэлсэн байгаа. Хэрэв бид хүн Үйлс номынхаа 15 дугаар бүлгийн 6-7 дугаар ишлэлийг харах юм бол энэ асуудлыг хэлэлцэхэр элч нар болон ахлагчид хамтдаа цуглав. Ихэд маргалдсны эцэстээ Петр босож гжилсэн байна. За энэ үйл явдал бол мэдээж Иесусийн дагалдагчид за тэгээд тэнд бол маш олон Иесусийн бусад шавь нар ахлагч нар
бүдэрэд суулцсан. За тэгээд тэнд бол мэдээж Мойсегийн хуулийг сахих талаар, за мөн тэр дотроо бол хөвч хөндүүлэх ёслолын талаар бол маш чухал зүйлсүүдийг бол хоорондоо ярилцж байсан. За тэгээд Петр босч бол энд өөрийнхөө үзэл бодлоо тайлбарлсан. За энэ үйл явдлын дараа бол 12 13 дуурчлал ингэсэн байгаа. Цугсан олон бүгдээрээ чимээгүй байцгааж байла. Харин үндсүүдийн дунд өөрсдөөр нь дамжуулан бурхан ямар гайхамшиг ба тэмдгүүдийн үйлдэлсэн тухай Паул, Барнаб хоёрын ярихыг тэд сонсож байла гэсэн. За Петр ярьсан байна. За дараа нь Паул, Барнаб ярьсан байна. За ингээд ерөнхийдөө бол 12 дагалдагч 12-ын одоо өдөрдөгч гэдэг Петр ярьсан байна. Дараа нь босоод харь үндсднэрүү дуудагдсан Паул, Барнаб хоёр бас өөрсдийнхөө үзэл баримтлал бодлоо хэлсэн байна. За харин үүний дараа яасан бэхээр 13 дугаар шил дээр нь тэр хоёрыг ярьж дууссаны дараа Яаков ахトゥ нар минь намайг сонсцгоо гэж хэлсэн байна. За энэ Яаков бол хин бэ гэхээр одоо Иесусийн дүү Яаков буюу Иерусалим хотод сайн одоо сайн мэдээг түгээж тэнд Иерусалимын чуулганыг өдөрдөж исэн өдөрдөгч байсан гэж харагддаг. За энэ тухай бол бүр тодорхойгоор Галат номд дэр Паул өөрөө хэлсэн байгаа. За Галат номд дэр Паул өөрийнхөө Христээр дуудагдсан тэрхүү амьдралыг хүүрнээд тэгээд Христээр эрхэн учирсан дараа нь хаан хаан юу хийж авсан гэдгээ нэлээд дэлгэрэнгүй бас дурдсан байгаа. За тэгээд тэнд бас ингэж хэлсэн байгаа. Аа бүгд хамтдаа Галат 1-ийн за бүгд 16-аас эхлээд харчих. За 15-аас нь харин намайг ихийнхэн хэвлийд байхаас сонгон тусгаарлаж өөрийн нэгүслэрээ дуудсан тэр нь өөрийн хүүг миний дотор илчлэхээр таалсан юм аа. Ингэснээр би түүнийг харь үндснүүдийн дунд тунхлах юм. Тэр даруй би Махбитэг цустайгаа зөвлсөн чгүй. Иерусалим руу надаас өмнө илч байсан тэр хүмүүс рүү явсан чгүй. Харин Арабд очоод Дамас дахин нэг эргэж ирэв гэсэн. Тэгээд 3 жилийн дараа би Кефтэй уулзахаар Иерусалим руу яв. За Кеф гэдэг нь болохоор илч Петр гэлж байгаа шүү. 15 хоног түүнтэй хамт байла. За ингээд Паул маань 3 жилийн дараа Христээр дуудагдсны дараа буюу Дамаск орох замдаа тэрээр Христээр сонгогдож дуудагдсан. За тэгээд түүний дараа бол өөрийгөө Араб руу явсан гэж хэлж байгаа. Араб руу явсан гэдэг нь бол би цөл рүү явсан гэдэг санааг илэрхийлж байна, тэ. Есүс усан баталгаа хүртээд тэрээр цөлд очиж соригдсан байдаг шүү дээ. Мойсес гэсэн Израилийн ард түмний Египтээс гаргах юм цөлд байсан. Үүнтэй адилхан Илч Паул ч гэсэн хариуцтнуудыг аврал дуудах энэхүү дуудлагыг аваад тэгээд тэрээр сүнсээр дүүрэхийн тулд мөн өөрийгөө бэлтгэхийн тулд яасан мөхөр би цөл явсан. Би Арабд очисон гэж хэлсэн баг. За ингээд буцаад Дамаск дээрэд 3 жилийн дараа гэж байгаа шүү. Бүр 3 жил өнгөрсөн дараа тэрээр Иерусалим анх удаагаар ирж байгаа. За хит хитэн шалтгаантай. Мэдээж хамгийн ихний шалтгаан бол сая би тайлбарллаа. Энэ бол Бурхнаар сонгогдсон зөнчнөр, Бурхны өөр талаарыг авсан, Бурхнаар сонгогдсон Бурхны үйлчлэгч нарын хувьд бол бас цөл рүү дуудагддаг ийм одоо традишн буюу одоо заншил ёс бичигдээгүй ийм хим аяг байсан. Ер нь бол цөлөөс иш үзүүлэгчэд зөнчид гарч ирж ирдэг гэсэн үг. Бид бүхэн Йохан Баптистыг мэднэ, бид бүхэн Илияг мэднэ, тэ. Библиэл дээр бол маш олон цөлөөс гарч ирсэн иш үзүүлэгчд байдаг. За тэгээд үүний дараа 3 жилийн дараа тэр Иерусалимд ирсэн. За бас нэг шалтгаан яасан бэ гэхээр мэдээж Паул өмнө Саул байхдаа итгэгчдийг барьж одоо итгэгчдийг итгэлийнх нь улмаас тэднийг барьж хорж гинжилж бүр одоо тийм Стефаныг чулуугаар шидүүлэх хүртэл тэнд оролцож исэн ийм итгэгчдийг хавчигч сайн мэдээний эсрэг зогсдог ийм байдлаар ийм үйлсээр нэгэн нэрд гарцсан зартаа антихрист байсан учраас түүнээс бол дагалдагчид бол маш ихээр имиж байсан. Тийм учраас шууд очиагүй. Эсрэгээрээ Дамаскт бол тэнд сайн мэдээ түгээсэн. За ингээи 3 жилийн дараа бол тэрээр Иерусалим дээрэд тэгээд 15 хоног буюу 2-7 хоног Петртэй байсан гэж байгаа.
19 өршил дээр нэгсэн байна. Галат 1:19 дээр гэвч эзний дүү Яаквас өөр босод ич нарыг би хараагүй гэж хэлсэн байна. Миний бичиж байгаа зүйл нь худал биш гэдгийг би Бурхны өмнө баталж байна гэж хэлсэн байна. За эндээс би дөхөн юу гэж болох вэ гэхээр ямар ч байсан Петертэй уулзсан тэр үед бол Ерслимд бол босод дагалдагчд байхгүй байсан байна. Харин Яаков байсан гэж хэлж. Яаков тэнд байсан. Үүнийг нь 2 дугаар бүлгээс нь бас харж болно. 2 дугаар бүлгийн 9-р ишлэл дээр надад өгсөн нэгүслийг мэдээд багнууд гэж хүндлэгддэг Яаков, Кеф болон Йохан нар надад болоод Барнавт нөхрөлийн баруун гараа сунгасан юм а гэж хэлж. За та бүхэн анзаарч байгаа бол энд Паул өөрийгөө тий би бол төрхөөсөө ихэнх хөвлийд байхаасаа эзнэр сонгогдсон түүний дагалдагч байсан. Хэдийгээр 12-т багтаагуч хэлсэн би бол Бурхны дагалдагч байсан гэж хэлж байгаа. Тэгээд түүнийг Христийн одоо жинхэнэ одоо аюу гэдэг анхны шавнар буюу 12 дагалдагчид тэднийг хүлээж авсан. Паулыг зөвшөөрсөн гэдгийг энд илэрхийлж байна. За энд илэрхийлэхдээ энд багнууд гэдэг энэ нэг маш чухал үг гарч ирж байгаа. Энэ үг бол өөр Библийн шинэ гэрээний хэсгүүдээр гарч ирдэггүй маш ховор үг. Гэхдээ энэ бол маш чухал ойлголт. Энэ багна гэдэг зүйл юу гэхээр энэ маань тухайн үеийн Христийн анхны сүмийн одоо гол үдирдэгчд гол хүмүүс гэж эндээс бид хүн харж байна. За Петрийг бол бид нар мэдж байгаа. Петрийг бол Есүс бол маш онцгойлон сонгосон. Түүнтэй маш онцгой харилцаатай байсан. Тийм ч учраас Есүс Петрийг бол тий чи бол Петр. Би энэ чулуун дээр өөрийн чуулганыг басгано. Мөн Йоохны хүү Симоно миний хондийг хариул, миний хондийг тижээ, миний хургануудыг тижээ гэж хэлсэн. Энэ чухал үүрэг даалгавар бол Петр төгсөн. Петрийг хэрхэн Бурхныг алдаршуулж замаа дуусгах вэ гэдэг бүх зүйлсийг бол Петрт бол маш онцоогоор Иесус харуулсан. Петр бол үндсэндээ Иесусийн одоо хамгийн одоо дотны дагалдагчдын нэг байсан. Үүнийг бид бүхэн бас маш онцгой нэг одоо хит хитэн үйл явлаас харж байна. Иесусийг чимээгүй цаг хийх замун онцгойлон бурхантай харилцах за чидэн уул болон гитсаменд одоо бурхантай шууд харилцах эцэгтэй авто шууд харилцах тэр мөчд бол Петр, Йохан, Яаков гурав одоо хамтдаа явж ирсэн бид хүн хардаг. За мөн Петрийн хувьд бол за дотоод холбоо гэж нэрлээд байдаг л да. За яг Монгол дээр нэг юу гэж ойлгуулахыг мэдэхгүй. Ямар ч байсан 12 дагалдагч дотроос Есүс дахиад нэг 3-ыг нь сонгож аваад илүү тэдэнтэй дотно, илүү тэдэнтэй ойрхон, илүү тэднийг дагуулж явдаг байсан нь бас нэг юм тэнд юм зэрэг див ялгаа харагдаад байдаг. За үүнийг бол дотоод холбоо гэж нэрлэдэг байгаа. Одоо нэрлэлт бий бол тэгж орчуулж нэрлэлдэг. За үүнийг бол яг Монгол хэл дээр яг юу гэж гой зүв болох юм гэдэггүй. Ямар ч байсан тодорхой байдлаар Иесустэй ойр дотнох хүрээллэрээ бол дахиад илүү жоохон босоод агалтгачтаас дотно гэсэн үг. За тэр утгаараа Йоохныг бол хайрлагдсан шав хамгийн хайртай шавна гэж хэлдэг шүү дээ. Тэгээд хамгийн сүүлийн дээгүр мөрөх баярын зоогийг барьж ахт бол Йоохан бол Иесусийн цээжийг налаад хөвтж яасан. Одоо ийм түүх гардаг. За харамсалтай нь Йоохны ах Яаков буюу Зебедийн хүү Яаков бол үүс номдэр гардаг. Одоо толгоогоо тас тавьчулж цаацлуулдаг. За энэ үйл явдлыг бид хүмүүс үүс номдэрээс уншиж болно. За энэ бол хамгийн одоо 12 дагалдагч дотроос Юдасыг тооцохгүйгээр тэг хамгийн анхны итгэлээсээ болж амиа алдсан. Анхны мартуур буюу анхны итгэлээсээ болж амиа алдсан итгэгчдийн итгэгч бол Яаков. За тэгээд энэ талаар бол хамтдаа бүдэрээ үүс номын 12 дугаар бүлэг дээр гарч байгаа. 12-ын 1-2 дугаар ишлэл дээр энэ үед Херод хаан тэднийг хорлох зорилгоор чуулганы зарим хүмүүсийг баривчлав. За ингээд анхны дагалдагчид бол баригдаж ирсэн. Тэр үйл явдал болж байна. За тэгээд энд тэр Йоохны ах Яаковыг цавчин алуулжээ гэж хэлсэн баг. За 12 дагалдагч дотроос бол мэдээж Юдас бол амин орлосон гэж бид бүхэн
одоо өөрийгөө дүүжилж нас барсан гэдгийг бид нар мэднэ. За харин Яак одоо бусад дагалагчдаас цорын ганц Яаковийн үхлэл Библиэр байдаг. Бусдыг нь бол бид бол яг яаж үхснээ гэдэг бол Библийн их сурвалжаар бол мэдэхгүй. За харин эртний одоо түүхийн бичгээс уламжлалт үзэл гэх мэтлэн одоо Библиэс гадуурх хоёрдогч их сурвалжаас бол тэгэд хаана хаана үйлчлэж яаж нас барсан бэ? Яаж Бурхны гэрчилсэн бэ? За яг амиа алдахтай ямар байдлаар амиа алдсан бэ гэдгийг бол бид нар бас судалж уншиж болох юм. За Библиэр бол цорын ганц байгаа одоо хүн бол Йоохны ах Яаков буюу Зебедийн хүү Яаков баг. За харин бидний сайн уйсан Галаат номын 2:9 дээр байгаа энэ Яаков буюу энэ баг нэгж нэрлэгдээд байгаа тий Кеф буюу Петр, за тэгээд Йоохан, за тэгээд Яаков гэж нэрлэгдээд байгаа. Энэ Яаков бол Иерусалимын чуулганы удирдагч буюу Есүсийн одоо төрсөн дүү Яаков. За шинэ гэрэний Яаков номыг бичсэн Яаков баг. За уламжлалт үзсээр бол манай ерний 62 онд, за яг 62 гэж шилдэггүй, 61-аас 62 онд бол Яаков бол амиа алдсан, нас барсан гэж үздэг. Тэгээд нас бархаас өмнө буюу манай ерний 50-ад оны үед гэж хэлээд байгаа юм. Христэс хойш даруй нэг 20 гаруй жилийн дараа манай ерний 50 оны хавцаа Яаков номыг бичсэн гэж үздэг. Тэгээд энэ Яаков номыг одоо бичсэн байх боломжтой цаг хугацааг ингээд судлахаар энэ нь шинэ гэрэн дээр гарч байгаа цагтлууд дотроос бол хамгийн анхны цагтл байж болох нь энд одоо харагддаг. Бид нар бол шинэ гэрэн дээр олон цагтлуудыг мэднэ шүү дээ. Яаковийн цагтл байна, Йоохны цагтлууд байна, за Петрийн цагтл байна, мөн Паулийн цагтлууд байна. За Юдагийн цагтл гэдэг маш олон цагтлууд байгаа. За тэр цагтлууд дотроос магадгүй хамгийн анх бичигдсэн цагтл бол бас Яаковийн цагтл байж байх боломжтой гэж үздэг. Яагаад гэвэл Яаков бол өөрөө бас харьцангуй нэгэн эрт нас орсон. Тийм учраас мэдээж үхснийхэн дараа бичихгүй учраас амьд байхдаа л бичсэн байх нь ойлгомжтой. Тийм учраас Яаковийн цагтлын нэг онцлог нь бол хамгийн анх бичигдсэн цагтл гэдэг нь. Одоо харагддаг. За хамт байгаа хүмүүстээ дахин баярлалаа. Та бүхэн маань итгэлийн ахын дүүснэрээ комментс дээр бас меншн хийж ураарай. За мөн энхүү лайвыг Сумийнхан групптэр шеэр хийж өгөрэй гэж хүсэж байна. Тэгээд лав гаригийн бив судал маань өнөөдөр Яаков номын өдр бүлийг судалж байгаа. Тэгээд та бүхэн маань хамтугаараа. За ингээд бүгд хамтдаа би оршлоо өнөөдөр нэг Яаков номыг дүмж эхлүүлж байгаа учраас жоохон танилцуулга маягийн юм хийхгүй бол болохгүй байх гэж би бодоод ямар ч хэлсэн оршил хэсгээ нэлээ ярьчлаа. За Яаков номын өдр бүлэг бол дотроо 3 хэсгээс бүрддэг. Мэдээж энэ 3 хэсгийг бол бид бүхэн утга санаа агуулгын дагуу хараад анзаарч болно. За 1-18 дугаар ишлэл бол ерөнхийдөө нэг утга санаатай байна. Энэ маань болохоор сорилт ба одоо уруу татлахыг итгэгчд хэрхэн давах уу, хэрхэн даван туулах уу гэсэн ерөнхий нэг утга санаа энд байна. Үндсэндээ сорилтын талаар байна гэж өгүүлдэг. За харин Яаков номын 27 дугаар ишлэл маань энд ямар зүйл гардаг вэ гэхээр ерөнхийдөө сорилтын их үндэс гэж. Сорилтын их үндэс гэдэг маань юу гэхээр бид яагаад ер нь соригддаг юм? За соригдох гол шалтгаан энд юу вэ? За мөн эндээс бид бүхэн яаж өөрсдийгөө одоо авч гарах вэ? Яаж өөрсдийгөө сэргийлэх үү гэсэн юм ерөнхий сургаал энд агуулагддаг. За хоёр хэсэгт хуваагддаг юм шиг байна хаа. Би гурав буруу хэлсэн байна. Хоёр хэсэгт хуваагддаг. За тэгээд Яаков ном маань яг хинт зориулж бичигдвэ гэдэг нь бол шууд нэгдүгээр ишлээсээ харагдчих. Та бүхэн ерөө Яаков номын өдөр бүлийн өдөр ишлэгийг харах юм бол энд Бурхан ба эзэн Есүс Христийн зарц Яаков би хар газар тархсан 12 овогт бинтчилж байна гэж хэлсэн байна. За энд нэгдүгээр ишлэл бол маш гоё ишлэл, маш гоё утга санаа. Энд юг харуулж байна вэ гэхээр Есүсийн дүү Яаков энд өөрийгөө Есүс Христийн зарц гэж илэрхийлсэн байна. Есүс Христийн зарц. Та бүхэн боддоо одоо амьд байхад нь буюу
Иесус Христийг дахин амьлах хүртэл нь түүнийг месая буюу аврагч гэдэгт нь итгэж чаддаггүй байсан дүүн. Түүний дахин амьлалтын дараа түүний тэнгэрийн чидэн голнаас үүд хөдөлсөн тэнгэрт өргөгдчийг нүдээр харсан дүүн маш их мэдлэлтэйгээр хамгийн ихнийхээ магадгүй энэ загтлыг бичгтээ хамгийн ихний өгүүлбэртэл өөрийгөө шууд энд маш чухал statement буюу маш чухал байр суурь илэрхийлж байгаа. Миний байр суурь бол би бол эзэн Иесус Христийн зарц юм а. Би бол эзэн Иесус Христийн боол юм а гэдэг утга санааг энд харж байна. Иесусийн сургаалуудын үндсэн цөм бол энэ байсан. Тийм учраас Иесус өөрийнхөө энэ дэлхий дээр ирсэн гол зорилгыг бол гурван чухал илэрхийлэлээр илэрхийлсэн. Хамгийн ихнийх нь бол Иесус өөрийгөө би эцгийн хүслийг биелүүлэхийн тулд ирсэн гэж илэрхийлсэн байдаг. За энэ бол Иесусийн энэ дэлхий дээр ирсэн хамгийн гол зорилго. Тэрээр энэ дэлхий дээр амьдарсан цаг, хором, мөч, минут бүртээ эцгийн хүслийн дагуу амьдрахын тулд, эцгийн хүслийн дагуу үйлдэхийн тулд Иесусийн дэлхий дээр ирсэн. За харин Иесус хоёр дахьт нь өөрийгөө ямар зорилгоор ирсэн бэ гэдгээ илүү дэлгэрүүлэхтэй яасан гэхээр хүний хүү үйлчлүүлэхийн тулд биш харин үйлчлэхийн тулд ирсэн гэж хэлсэн байна. Тэгэхээр Иесус өөрийгөө эцгийн хүслийг биелүүлэх миний арга зам бол юу вэ гэхээр би бол үйлчлэгч байх болно. Иесус өөрийгөө би бол одоо үйлчлэгч зүр сэтгэлдээр ирнэ гэж хэлсэн. Ирсэн гэж хэлсэн байна. Үүнийг нь Паул Филиппой номон дээр бол маш гоё хэлдэг шүү дээ. Тэрээр хэдийгээр Бурхны мөн чанараар оршин байсан боловч Бурхантай тэгш байх явдлыг өөртөө хадгалах зүйл гэж үзсэнгүй харин өөрийгөө хоосолж боолын дүрийг авч хүнтэй адил болжээ гэсэн байна. Иесус өөрийгөө Бурхантай энэ тэнцүү гэж үзэлгүйгээр харин өөрийгөө хоосолж өөрийгөө боолын дүртэйгээр илхэл авч ирсэн. Иесус юу ч хэлсэн бэхээр би бол та бүхэнд үйлчлэхийн тулд ирсэн юм аа гэж хэлсэн байдаг. Тийм учраас Иесусийн гайхалтай алдартай сургаалуудын нэг бол тэ хин тэргүүнд нь байхайг хүснэ. Тэр хүн үйлчл. Би биндээ үйлчл гэж хэлсэн. Иесус 12 дагалдагчдийнхаа хөлийг угааж тэ тэрээр гадуур хуцаад тайлаад тэгээд альчуур бүсгээрээ бүслээд тэгээд бүх дагалдагчдийн хөлийг угаагаад тгийг үч хэлсэн бэхээр хин нэгэн ахтуудэ ингэж үйлдэхгүй бол та нар та миний шавнар гэж нэрлэгдэхгүй. Та нар үүнийг тэ намайг эртэл санж би бидээ яг ингэж үйлдэрээ би биндээ үйлчлээрээ өөрийгөө бусдаас хин нэгнээсээ те илүү гэж битгий бодоорой өөрийгөө дорд үзээрээ өөрийгөө даруусгаарай гэж Иесус хэлсэн. Тэгэхээр түүний энэ дэлхийд ирсэн гол зорилго бол тэрээр эцгийн үслийг биелүүлэхийн тулд ирсэн. Тэр эцгийн үслийг биелүүлэх түүний арга зам байсан мөхөр тэрээр үйлчлэхийн тулд ирсэн. Тэрээр өөрийгөө боолын дүрээр авчирсан. За тэгээд түүний ирсэн гол зорилго бүр тодорхой хэлэх юм бол хүний хүү олонний төлөө өөрийн амийг зориулахын тулд ирсэн гэж хэлсэн байдаг. Тэрээр өөрийгөө бүр тэ бүр бүх зүр сэтгэлээрээ өөрийгөө даруулсаж бүхнийг одоо бусдын төлөө зориулаад тэгээд хамгийн төгсгөлд нь тэрээр өөрөө өөрийгөө хүртэл өгсөн баг. Үүнийг маш сайн ойлгосон Йохан бол маш гайхалтайгаар үүнийг нь хоёр ишлэл дээр илэрхийлсэн байдаг. Хамгийн ихнийх нь Йохан номын 15:13 дээр нөхдийнхөө төлөө амиа зориулахаас өөр ахуй хайр байхгүй. Иесус өөрийгөө үйлчлэхийн тулд ирсэн боолын дүрээр ирсэн тэрээр тэ ямар нэгэн байдлаар үйлчлүүлж тэ эрх ямбыг эдлэхийн тулд биш харин үйлчлэхийн тулд ирсэн гэдгийг илэрхийлэх хамгийн анхтай илэрхийлэл бол тэрээр амиа хүртэл бидний төлөө зориулсан. Үүнийг нь Йохан хэлсэн мэн тэ ах дүүнрийнхэн төлөө амиа зориулахаас өөр агуу хайр буюу агуу золиосол үйлчлэл гэж байхгүй гэж хэлсэн. Тэгээ үүнийг нь Йохан номын 13 дугаар бүлэг дээр 13 дугаар бүлгийн 1 дэх эшлэл дээр дээгүр өнгөрөх баяраас өмнө Есүс энэ ертөнцөөс салж эцэг рүүгээ очих цаг нь болсныг мэдээд дэлхийд байгаа өөрийн хүмүүсийг хайрлан тэднийг эцэст нь хүртэл хайрлав гэж хэлсэн. Амен. Халелуя. Яг нь эцэст нь хүртэл хайрлав буюу одоо орчин цагийн бидний хэллэгээр бол тултлан гэсэн үг байхгүй. Тултлан хайрласан. Зүгээр нэг хайрлах биш. Яавал бид бусдыг бүр эцэст нь хүртэл тултлан хайрладаг ийм зүр сэтгэлтэй болох вэ?
үүнийг Иесус өөрөө харуулсан. Иесус өөрийгөө үчилсэн мэхэр, Иесусийг энд Иохан юу гэж дүрссэн мэхэр, тэрээр өөрийн хүмүүсийг хайрлан тэднийг эцэн хүртэл хайрлаа. За энэ л Иесусийн нөгөө нэг тэр одоо өөрийгөө золиоссон, өөрийгөө хоёрд тавьсан, харин бусдыг урдаа тавьсан, өөрийнхөө өмнө тавьсан тэр зүрсэтгэлээс нь харж байна. За энэ зүрсэтгэлийг бол тэр Паулийн зүрсэтгэл, өөрийгөө даруусах зүрсэтгэл гэж хэлээд байгаа. За яг энэ тодорхойлолтоор хамгийн гайхалтай нь Яаков өөрийгөө хэлсэн баг. Би бол бас зарц юм шүү. Би бол Иесус Христийн дотор түүний зарц, түүний боол. Өнөөдөр Библийг судалж байгаа бидний хувьд, Христ итгэгч бидний хувьд бол бид бол яг энэ зарц сэтгэлгээг, боолын сэтгэлгээг өөрсдөө тээхгүйгээр бусад авралыг дамжуулж чадахгүй. Бидний аврагч эзэн, бүтээгч эзэн хүртэл энэ сайн мэдээг бидэнд заахта, энэ сайн мэдээг бидэнд ойлгуулахта чи өөрийгөө зарц, боол сэтгэл, боол зүрсэтгэлээр бусдад ханд гэдгийг үлгэрлэж харуулсан шүү дээ. Есүс бол тэгцсэн байна. Бусдад зарц, боол сэтгэлээр ханддсан байна. Би бол чадахгүй гэж бодож байгаа бол энэ маань бол бидний хувьд маш том алдаа. Маш том алдаа. Тийм учраас энэ нөгөө нэг өөрийнхөө амар тайвныхаа одоо хэл хязгаарыг даван алхах гэдэг ойлголт руу шууд биднийг авчдаг. Амар тайвныхаа яг юм зөөлөн сандал, зөөлөн одоо сентинэсээ та буугаачээ. Та бусдын төлөө тэр амар тайвныхаа хэл хязгаарыг итгэлээр алхаад та бусдын төлөө өөрийгөө эрсдэлд оруулаач. Ер нь зарц боол сэтгэлгээтэй байх гэдэг бол яг л тэр л те. Амар тайван тав тух, те, эрх ямд зөөлн тав тухтай дулаан байдал энэ бүгдийг орхиод бусдын төлөө өөрийгөө эрсдэлд оруулж амьдрах нь бол боолын зүрсэтгэлгээтэй байгагийн шинж. Өнөөдөр хэрвээ таны дотор яг энэ зарц сэтгэлгээ, зарц зүрсэтгэл, боолын зүрсэтгэл тань дотор байгаа бол та авралаас суурсан хэврээн байна гэж би хэлэх гэдэг. А ямар үед бид нэ авралаа алдаж эхэлдэг вэ гэхээр, ямар үед бид нэ авралаа алдах вэ гэхээр, бид би аврагдсан юм чинь одоо болов. А тэгэл зөөлн тав тухтай сандал, зөөлн судалтай шигдэл байх юм бол бид яг энэ зар сэтгэлгээ буюу энэ боолын зүрсэтгэлийг бид хүн алдаж авралаас хөндөрч яана л гэж ойлгож байна. Тэр энэ бол итгэвч бидний хувьд бол маш чухал ойлгох ёстой зүйл шүү. Бид ер нь бол нас явхын хэрээр амьдрал улам илүү ихээр ингээд хөрвөхийн хэрээр хөрвөх биш хөврөхийн хэрээр тий бид нар илүү их тав тухтай байдлаар ирэлхийлдэг. Тэгэл одоо юу гэдэг өөрийгөө л тойруулаад ингээд гой сайхныг барьж босгоод идэх гэсэн үг. Ерөөсөө тэндээсээ гарахыг хүсдэггүй, хэнийг ч оруулахыг хүсдэггүй. Өөрийгөө л тойруулаад бүх юм боломжтой сайн сайхан зүйлсийг хүрээлүүлэл ингээд багнуудыг, ханнуудыг босгодог. За нэг баталгаатай ажилтаа болчи, баталгаатай орлоготой болчи. За өр хүмүүстээ нэг гайгүй хичээл намтаа болгочи. За нэг байр саваа зохицуулчи. Та бүхэн нэг учиртай гэдэг үг сая нэг хэсэг нилээн тренд болж явж ирсэн гарч байгаа хөө. Яг ийм учиртай гэдэг ийм ойлголтоор л хүн амьдраад зөвхөн өөрийнхөө төлөө тий. За нэг гайгүй цалинтай ажилд орч учиртай шүү. За нэг үр хүүхдүүдээ нэг сургууль соёлд орч учиртай шүү. За нэг байшин савтаа олч учиртай шүү. За үр хүүхдүүдээ нэг ажилд орч учиртай шүү. Мэдээж би үүгээрээ бас мэдээж та амьдрах эсвэл та хөрөнгө орлоготой байшин савтай болох эсвэл гэж хэлж байгаа юм биш. Гэхдээ та цаг ямагт өөрийнхөө төлөө л учиртай шүү гэж бодоод байвал бодоод байгаа нь л хамгийн том бидний одоо айх ёстой эрсдэлтэй зүйл юм баг. Өөрийнхөө төлөө. Хэрвээ таны бодол дотор тэ бусдын төлөө учиртай шүү гэдэг бодол байгаа яг тэр зарц сэтгэлээр тэ боолын сэтгэлээр за тэрний минь нэг ажил бүтчихвэл учиртай шүү
За тэрний минь нэг те би энэ гайг болоод тэнхрээ тавчвал учиртай шүү. За тэр нэг дүүгийн минь те ажил үйлсэнд бүтчүүл учиртай шүү. За тэр нэг найзын минь те одоо өр хөхөд тань ижилнэ одоо ирүүл сарвал байвал учиртай шүү. Өөрийнхөө төлөө биш бусдын төлөө учиртай шүү гэдэг бодлыг дандаа биш ч гэсэн дандаа биш ч гэсэн хаяа ч гэсэн тээж байвал бид бол тэрхүү зарц зүр сэтгэл бидэнд хүчнхэн жоохон байна гэж харж байна гэсэн үг. Тэрний эсрэг би сайн хэлсэн дахиж давтаж норшмаар байна. Ямар ч байсан өөрийнхөө төлөө л те. За би энийгаа нэг хийчихвэл учиртай шүү. За би энийгаа л гэл хоногийн 24 цаг 7 хоног сар бүтэн жилийг зөвхөн өөрийнхөө төлөө л учиртай шүү, учиртай шүү, учиртай шүү гэд яваад байх нь маш том бидний хувьд Христ итгэл дотор маань юм эвдрэл одоо асуудал гацалт тий проблем гарч ийна гэсэн үг. Би юу гэж хэлэх гэдэг нь вэ гэхээр ер нь итгэвч хүн яг энэ зарц сэтгэл боолын сэтгэл буюу бусдын төлөө өөрийгөө эрсдэлд оруулдаг, бусдын төлөө санаа зовдөг, бусдын төлөө яах вэ, би юу хийх вэ гэж тархиа гашлагдаг ийм сэтгэлгээ байхгүй болоод ирэвэл бид бол христэгч биш. Христэд итгэвч гэдэг бол Christian гэж хэлж англиар. Christian гэдэг үг бол ямар утгатай вэ? Christ like гэсэн үг. Christ like энэ үхэр Христтэй адил. Христ хизээч энэ дэлхий дээр амьдарч байхдаа өөрийнхөө төлөө хормын төдий те. За би одоо нэг иймэрхүү нэг за нэг гайгүй илжгтэй болчих учиртай шүү. За ер нь за Ерслэм мород нэг газар авч үлэрнэ учиртай шүү. За ер нь нэг назарч миний төрлөх хотын назартаа ер нь нэг гайгүй нэг фермтэй болчих учиртай шүү. Есүс хормын төдийтч өөрийнхөө төлөө учиртай шүү гэж хизээш бодож байгааг. Тэрээр үргэлж өөрт өгөгдсөн энэ хорвоогийн цаг хугацаа, энэ нар мандахаас наран жаргах хүртэл энэ хүмүүний амьдралыг яг бид нар шиг туулахтаа цаг ямагт бусдын төлөө учиртай шүү гэж хэлсэн. За Лазар мэн нэг амилчул, дахин амилчул учиртай шүү. За Ирихон ороод Захаатай нэг уулзаад түүний гэр бүлийг л аварчулсан учиртай шүү. За би 100-ын даргын боолыг эдгээчүүл, тэр өхлөөт өвчин туссан байхны эдгээчүүл учиртай шүү. Яарын 12 настай охиныг би амьлуулчүүл, за ер нь бас учиртай шүү, болж шүү. Энэ 50,000 хүнийг энэ 5 тал 2 5 2 завсаар хооллолчүүл учиртай шүү. Ер нь учиртай шүү. Есүс хорон мөч болгонд бусдын төлөө өөрийнхөө тарих оюун санааг зүр сэтгэлийг чилээд өгсөн. Энэ бол жинхэнэ христчин буюу христэд итгэгчдийн үлгэрлэн дуурайх загвар. Харин өнөөдөр христэгчид 55 тухтай байдал дээр нэлээд дуртай болоод өөрийгөө золиосолж тэрхүү амар тайвны хил хязгаараа даван гараад өөрийгөө эрсдэлд оруулж өөрөөсөө тасалж өөртөө байгаагаа хүртэл тэ илүүдэл гарснаасаа ч юм уу биш өөртөө байгаагаа хүртэл босод өөх зүр сэтгэлтэй амьдрах нь таны христэх итгэлийн амьдралын зүрхний цогт. Хүн одоо сэхэнд орсон хүн ямар үед нас барлаа гэдэг мэдээ гардаг хэр бүдэрэг мэдэж авчлаа. Дүүд гэдэг чимээ гардаг те. Энэ маань нөхөр нэг судсны цогт зүрхний цогтыг зааж исэн. Тэр оо төхөрөмж маань юу зааж өгнө вэ? Зүрх цогслоо буюу дахин оо цогт байхгүй боллоо гэдгийг зааж байгаа. Үүнтэй адилхан бидний Христ итгэлийн амьдралч гэсэн цогт байгаа. Ямар үед бидний зүрх Христ итгэлийн нь Христ итгэлийн зүрх цогтолж өгдөг вэ гэхээр тэгэхээр христтгэлийн зүрх бол бусдын төлөө таны тарих оюун бодол зүр сэтгэл хандах үед тэр зүрх цохилчдаг. А бусдын төлөө бодхоо бодоод өөрийнхөө төлөө бодох үед л зүрхний хэм алдагдаж ерөөхд үхэл тэр итгэл христтгэл үхэл рүүгээ боيو зураас руу явж ийм илэрхийлж байна. Тийм учраас бидний яг өөрсдийгөө зарц боолын зүр сэтгэлийг өргөлж хадгалах хэрэгтэй. Харуулах хэрэгтэй. Христ итгэгчд бид нар сүм цуглаанд идэвхтэй амралдаг сүмийн гишүүд бид нар пастор ахлагч нар чуулганы удирдэгчд өнөөдөр сайн үйлс бусдын төлөө гэсэн зүр сэтгэлийг зүр сэтгэл нь алдагдаад ирэхэд л
Энэ бол бидний хувьд маш том аюул. А яг энэ номыг ерөнхийд нь ингээд таван бүлгийг тавуулан ингээд анзаараад ингээд нэг базаад та энэ номыг юуны төлөө юуны тухай хэлдэг вэ гэхээр энэ ерөөсөл христэгчэд зөвхөн итгэлээрээ аврагдана. Би итгэцэн байхад л аврагдана гэсэн ийм тууширсан итгэл тухайн үед маш их газар авсан учраас Яаков энд юу гэж хэлсэн гэхээр үйлсгүй итгэл өгөх юм шүү гэдэг санааг илэрхийлсэн. Итгэгчид сайн үйлсийг хийхэ болоод те бусдын төлөө сайныг үйлдэхэ болоод зөвхөн би итгэлээрээ аврагдана. Данган зитгэцэн байхад л болоо гэж өөртөө хаацалж байсан. Ийм дутуу сайн мэдээнд итгэсэн учраас сайн мэдээг тэд дэлгэрүүлсэн учраас Яаков үнийг зэмэлсэн баг. За энэ нэгдүгээр бүлгээс нь бид бүхэн хэрэв харах юм бол Яаков нэгдүгээр бүлэг дээр маш тодорхой байгаа энэ нь Яаков би харь газар тархсан 12 овогт мэдчилж байна гэсэн баг. За эндээс харах юм бол Яаков юудэчүүдэд битсэн анзаардаж байна. 12 овог гэдэг бол мэдээж зөвхөн Израиль хүмүүс, еврей хүмүүс л хамааралтай шүү дээ. Тэрнээс ши одоо грекчүүд ч юм уу, ромчуудад энэ бол аазуудад ч юм уу, тэгээ европчуудад хамаарлаг. Тэгэхээр эндээс би зөвхөнний анзаарж болох хамгийн том зүйл юу гэхээр энэ бол юу вэ наа? Еврей хүмүүст зориулж, Израиль хүмүүст зориулж бичиж. А гэхдээ нэг онцлог нь энд хоёр онцлог гарч ирж байгаа. Хоёр тодорхойлт. Эхнийх нь харь газар тархсан. Харь газар тархсан гэхээр ямар ч үсэн Израиль буюу Юдэд амьдардаг христ одоо еврейчүүд биш байна. Энэ их нутгаасаа одоо гарцчихсан харь улс оронд амьдарч байгаа еврейчүүдэд одоо зориулсан байна. Хамтсан байна. Гэдэг нь харагдчих. За хоёрдугаарт энэ тавдугаар таван бүлгийн бүгдийг харахаар энэ Яаковын загтал бол ер нь бол Христэд итгэгчдэд зориулсан харагддаг. Зөвхөн одоо юдэн шашин тунгууд юм уу? Зөвхөн одоо юдэизмд итгэдэг еврейчүүдэд биш. Еврей тий? Еврей а гэхдээ гадаад улс оронд амьдарч байгаа христлэгийг хүлээж авсан тэдгээр еврейчүүдэд хандсан гэдэг нь бол харагддаг. Тэгэхээр өнөөдрийн өдөр бивэн судлаар би та бүхнийг энэ ном яг хэн зориулсан бэ гэдгийг ойлгосон тухайн үедээ бүдэрэ мэдэр мэдчихэж байгаа. Манай ерний 70 онд Иерусалимийн хот бол ромчууд бүр мөсөн одоо устгаж дайрч орж тэнд маш олон еврейчүүдийг алж хадаж Иерусалимыг бол одоо галдаж тааж юучхүү үнсэн тавр болгосон. Тэгэхээр манай ерний 70 оноос өмнө бол өмнөч гисэн буюу еврейчүүд Иерусалимыг орхин зугтахаас өмнөч гисэн маш олон еврейчүүд бол харь газар буюу Израилаас гараад явчихсан тэнд амьдарч байсан. Тийм ч учраас Пентекостийн өдөр Иерусалим маш олон даяанчилж ирсэн еврейчүүд. Даяанчилж гэдэг нь юу гэхээр Мойсегийн тогтоож өгсөн тухайн жилдээ 3 удаа Иерусалимд ирж, бичлэн ирж, зан уу, шашны зан уу үлдэн баяр тэмдэглэх юм хөйл байдаг. А тэр дотор энэ дээгүүр өнгөрөх баяр гэдэг баярыг бол заавал ер нь 12-оос дээш настай еврейчүүд, тэрсмаа еврей ирчүүд бол бүр хатуу Иерусалимд ирж энэ баярыг тэмдэглэх ёстой байдаг. Тэгээд энэ баяраар зөвхөн одоо Израилийн бусад газар нутагт амьдардаг израилчууд эсвэл Самараас ч юм уу биш. Бүр хаа байсан Афин, Грек, те Ром, өөр харь үндэстэнд бүр Азиас ч гэсэн, Африкаас ч гэсэн маш олон тэнд амьдарч байгаа еврейчүүд их нутагтаа буюу Иерусалимд ирдэг байсан баг. Мэдээж гадаад улсад амьдарч байгаа учраас грек хэл, тэ? Грек хэл соёл эсвэл бидний сайн мэдхээр латин хэлийг ч юм уу, тэ? Тэд бол сурчсан байгаа. Гэтэл дээгүр өнгөрөх баяр боёо тэрхүү Пентекостийн дээгүр өнгөрөх баяраас хойш 50 өдрийн дараа болдог. Тэрхүү Пентекостийн баярын өдөр Иерусалимд маш олон одоо гадаад улс оронд цагаачлаад тэндээс амьдардаг болсон еврейчүүд их орондоо ирээд Иерусалимд баяр тэмдэглэж байтал тэнд Галилийн одоо ирчүүд буюу Иесусийн 12 дагалдагчид харь хэл буюу ариун сүнсний бэлэг авяасыг авч тэд ямар ч акцент, ямар ч гацалт төгдрөлгүйгээр Бурхны мэдээг тэнд байгаа орон орноос ирсэн хүмүүсийн хэлээр ямар нэгэн орчуулгагүйгээр сонсох ийм боломжтойгоор тэд номлосон байдаг.
Тэгээ мэдээж өөртөө эх орноос орхиод нэлээ олон жил юм гарчсан. Тэгээ гадаадд очиод амьдарч байсан. Гадаад хэлийг бас арайгээ чадан ядан сурж ирсэн тэдгэр хүмүүсийн хувьд Галил буюу одоо бөглүү тосхон тий одоо нуурын дэргэд л байдаг гол амжиргаан загасчлал. Тэгээд тэнд насаараа загас барьчихсан. Ямар нэгэн сургууль соёл бараг сураагүй, эрдэн боловсралгүй ийм ирчүүд тэд гів гинт өөрсд тэрхүү гадаад улс оронд амьдарч исэн хүмүүсийн хүсн мөрөөдөж бүр 100% төгс сурахыг хүсэж байсан хэлээр нь ямар ч асуудалгүй ярихыг хараа тэд үнэхээр гайхдаг шүүд. Тэгэхээр энийг би яагаад давханд яриад байна вэ гэхээр Яхвин загтлыг зориулж бичсэн одоо гол уншигчд нь ямар хүмүүс байсан бэхээр тухайн үед одоо Иерусалимаас Израилаас гараад явчихсан байсан. За тэгээд Ром, Грекийн соёл, мөн Азийн соёл, мөн Египт, Африкийн соёл одоо соёлтой улс оронд амьдарч байсан ийм хүмүүст зориулсан одоо загтл байгаа. За үндсэндээ бол еврейчүүд мах цуснаасаа түүх соёлоосоо шашин шүтлгээсээ ч харсан еврейчүүд гэхдээ христийг хүлээгээд авчихсан. Мөн дээрэс нь яг өөрсдийн төрөлх нутагт амьдардаггүй харин гадаад улс оронд амьдарч байгаа. Ийм ерөөшөдөд зориулж үнийг бичжээ. За ингээд миний баг юу маань оршил маань танилцуулга маань баг цаг явж байна шүү дээ. За ямар ч байсан та бүхэн хэрвээ лайвын дундуур хүмүүс саяхан орж ирсэн бол бид бүхэн Яхвин номын 1-р бүлгээ бол бүтэн уншчихсан байгаа. Сонс одоо маш гоё уншлагыг бүгдээрээ сонсчихсон, уншсан. Тэгээ та бүхэн манаас лайвыг төгсгөлд нь болон дуусахад нь лайв хадгалагдад нь нөхөж сонсоод үзэх боломжтой. За би ямар ч байсан маш богинохон хугацаанд энэхүү 1-р бүлгийн гол утга санааг бүгдээрээ үлдсэн хугацаанд цааш нь судлаад явъя. За би та бүхэнд хэлсэн Яхвин номын 1-р бүлгийн бүлэг маань үндсэндээ хоёр зүйлийг агуулдаг. Хамгийн ихнийх нь бол итгэлийн шалгуур буюу сорилтын талаар. За тэгээд сорилтын их үндэс гэсэн утга санааг агуулдаг. За итгэлийн шалгуур гэж байгаа. Энэ дэр Яков ахトゥу нар минь ээ. Элдвийн сорилтод орохдоо үүнийг бүрэн баяр хөөр гэж үзээ гэж хэлсэн багт. За энэ бол ойлгоход хэцүү гэхдээ маш чухал санаа. Бидний итгэлийн итгэл маань ямар теоремор юм уу те ямар хуулиар ажилддаг вэ гэхээр итгэл бол өөрөө өсөж хөгжих ёстой. Итгэл бол бид бурхан сөксөн бэлэг. Тэгээд энэ зүйл маань өсөж хөгжих ёстой. Өсөх ёстой гэсэн үг. Тэрнээсээ бид нэг итгэлээ гээд 100% дүүрэн ийм итгэлийг бурханаас авдаггүй. Бид тэрхүү итгэлийг хөгжүүлж тэ улам илүүхээр одоо өсөх ёстой. Адам Эвагийн хувьд ч гэсэн тэд бурхнаар бүтээгдээд тэр бүтээгч бурхантай харилцах харилцааны явцтай тэдний итгэл өсөж хөгжих ёстой байсан багт. Тийм учраас тэдэнд өгөгдсөн тэр сорилт нь буюу шалгуур нь тэдний итгэлийг хөгжүүлэх нэг арга зам нь байсан. Мэдээж тэр итгэлийг даван гарахад яа гэвэл биш тэр сорилтыг даван гарахад яах вэ гэхээр бидний итгэл өмнөхөөс илүүхэр өсдөг гэсэн. Яг энэ бол яг шаттай адилхан. Сорилт бүрийг бид бүхэн хэрвээ алхаж дээш алхах шат гэж үзэх юм бол та тэр сорилтыг даван гарсны дараа тэр сорилтын дунахгүйгээр даван гарсны дараа таны өмнө байсан байр суурь нэг шатаар тий дээш агсан буюу өссөн дээш тэмүүлсэн ийм оо үр дүнд хүрэх ёст. Адам Явагийн хувьд ч гэсэн эден цэцэрлэгт тэрхүү сайн мог мэдүүлэгч модны жимснээс идэж болохгүй гэсэн тэр сорилт тэр шалгуур бол тэдний итгэлийг миний хувьд бол маш өсрөнгөө хөгжилд бас аваач байсан байх гэж боддог. Яг тэгвэл Адам Яваг бүтээхтэй бурхан тэдэнд байсан итгэл ямар нэгэн байдлаар фүүл ч юм уу те бүрэн цэнэглэгдчихсэн тийм ихтгэл байгаагүй. Яг л бид нар утас авахд утас шинэ утас авахд хүмүүс
худалдагч нь хэлдэг шүү дээ. Та очиод уцаа 100% болсон цэнэглээрэ гэж хэлдэг. Энэ үсэн үхэр тэнд ингээд цэнэглэж тэр үйлдвэрээс ирсэн батарейг те 100% фул болгож нэг фул болгож дүүрэх ёстой гэсэн санаа. Тэгэхээр яг үүнтэй адилхан Адам Ева хоёр бурхнаас анх бүтээгдэхдээ тэд 100% дүүрэн итгэлтэй, 100% дүүрэн фул итгэлтэй байсан үгүй юу? Байсан. Гэхдээ бас байгаагүй гэж би хариулна. Энэ үсэн үхэр тэдний итгэл тэрхүү сорилтыг даван гарахад хангалттай итгэл бол байсан. Хангалттай сорилтыг баяр хөөртэйгээр даван гарах тийм хатуужил, тийм төгс үр дүнд хүрэх ийм чадвартай итгэл хэдэнд байсан. А гэхдээ тэр итгэлийн тэр сорилтыг даван тууснаар тэр итгэл цаашаа хөгжих ийм орон зай, тийм боломж бас тэнд байсан гэж хэлж болно. Тэгэхээр би Адам Евагийн итгэлийг юу гэж тодорхойлох гэдэг нөхөр тэдний итгэл Бурхны тавьсан сорилт, Бурхны тэдэнд өгсөн шалгуурыг даван гарахад бол хангалттай байсан. А гэхдээ даван гарсныхаа дараа ч гэсэн цаашдаа хөгжих ийм орон зайтай, тийм хөгжих бололцоотой ийм итгэл байсан гэсэн үг. Тэгэхээр энэ итгэл бол мөнхөд энэ Бурхантай харилцах амьдралын туршид мөнхөд үржилэх ийм итгэл. Тийм учраас Яаков энд хамгийн түрүүнд юу хэлсэн мөхөрөө тэднийг сорилтод орохдоо баяр хөөр гэж үзээрэй гэсэн байна. За анхан үеийн итгэгчдийн хувьд тэдэнд ямар сорилтууд байж болох вэ гэдэг асуултыг би бас бодож үзсэн. Ер нь ямар сорилтууд, ямар сорилт хамгийн энгийнээр тэдний амьдралд тулгарч ирсэн байж болох вэ? За хамгийн ихний сорилт Яаков өөрийгөө хэлсэн тийм би бол эзэн Иесусийн зарц юм аа. Эзэн Иесус. Тэгээд бид хүн Ром номын 1:1-ийг харах юм бол Паул ч гэсэн өөрийгөө би Иесусийн зарц юм шүү гэж хэлсэн байдаг. Иесус Христийн боол Паул би гэж хэлсэн байдаг. Паул ч гэсэн өөрийгөө би бол одоо Христийн боол юм аа. Яаков ч гэсэн өөрийгөө би бол Христийн зарц юм аа гэж хэлсэн. Тэгээд энд юу гэж хэлсэн мэхээр эн чинь зарц хүн гэдэг чинь ямар утгатай юм бэ? Зарцсан гэдэг чинь эзнээс 100% хамааралтай нэг юм гэсэн үг. 100% хамааралтай. Юунаас хамааралтай гэж байна? Эзнээс хамааралтай гэж байгаа хэрэг. Эзнээс хамааралтай. Тэгэхээр сорилт бидэн дээр ирэхэд бид нар ямар үед баяр хөөртэй байх хэрэг бид нар өөрсдийн харьяалалаа бодох үедээ баяр хөөртэй байх хэрэгтэй. Тэрнээс заримдаа бодно шүү дээ. Пастраа та одоо юу яриад байгаа юм бэ? Бидэнд ингэ сорилт ирээд байхад бид нар яаж баяр хөөртэй байж чадах юм? Тийм үнэн. Бидний амьдралд маш олон сорилтууд ирнэ. Санхүүгийн сорилт, эрүүл мэндийн сорилт, бидний амьдралд те үхэл хахацл, бидний амьдралд гамшиг зовлон, бидний амьдралд те одоо гоник гутрал, стресс, маш олон те ганцаардал, үл итгэл, итгэл алдарт маш олон сорилтууд бидний амьдралд ирнэ. Тэгэхээр тэр сорилтууд ирэхэд бид нар яаж баяр хөөртэй байх юм? Тэгэхээр энд яг нөгөөний тэр зарц сэтгэл, зарцын зүр сэтгэл гэдэг одоо ойлголт маань тахайл хамааралтай. Зарц гэдэг ойлголт бол 100% эзнээсээ хамааралтай нэгэн л харьяалагдсан шүү дээ. Боол гэдэг ойлголт бол. Ягаад Паул ич Паул Ром 1:1 дээр ягаад Яаков өөрийгөө Яаков 1:1 дээр би бол эзэн Есүсийн зарц, эзэн Есүсийн боол гэж хэлсэн юм бол. Ягаад гэвэл тэд 100% эзнээсээ хамааралтай байхыг хүсдэг юм байна. Тэгэхээр сорилт бидэн дээр ирэхэд бид хинээс хамааралтай вэ гэдгээ эхлээд бодох хэрэгтэй гэсэн үг. Сорилт бид нар ирэхэд сорилт руу анхаарлаа хандуулах биш. Бид эхлээд бидэн дээр сорилт ирэхэд хамгийн түрүүнд бидний харц, бидний хараа, бидний итгэлийн зүг хаашаа харж явах хэрэгтэй гэхээр Христ руу харсан байх хэрэгтэй. Тэгэхээр бид Христ руу харцаа загалмайд их тэрхүү бидний аврагч Христ руу харцаа харуулсан байх үед сорилт биднэр рүү ирэхэд бид бол баяр хөөртэйгээр тэр сорилтыг даван гарах ийм боломж бидэнд шууд бүрдэнэ. Юу гэсэхээр сорилт руу харах биш. Иесус руу харах. Петр нэг удаа усан дээр алхдаг түүхтэй шүү дээ. Петр Иесус руу гараа сунган завнаас хөлөө гарган усан дээр алхсан. Тэгээд Христ руу хараад алхаж байхдаа бол Петр тэрээр маш ихтэйгээр усан дээр алхаж чадчихсан. Гэтэл хажууд нь жоохон салхилаад давлгаа үсгэд буюу Петрийн харц тэрхүү давлгаа руу салхи руу тий хормын төдий
анзаар харах үед тэрээр живж эхэлсэн багт. Тэгэхээр эндээс бид хүн юуг алгаж болох вэ гэхээр бид сорилт ирэх үед, асуудал бэрхшээл зовлон ирэх үед, буюу тэр давлгаа ирэх үед, салхи ирэх үед бидний хамгийн ихний одоо чухал ойлгох хэрэгтэй, санах хэрэгтэй зүйл юу гэхээр бидний харц Есүс рүү харна. Жуман пара булжира. Жуман пара булжира. Солонгос орд гэдэг шиг санадаг юм тийм. Зөвхөн Есүсийг харна. Зөвхөн Есүс рүү харна. Turn your eyes upon Jesus. Гойд байдаг тийм. Утга санаа нь ерөөсөл Есүс рүү харах үед. Буюу зарцын зүрстгэлээр бид өхөн эзэн рүүгээ 100% харсан хивээр байх үед таны баруун талаас, таны зүүн талаас, таны араас, урдаас, хаанаас, дээрээс, доороос, хаанаас ч сорилт ирэхэд таны харц Христ рүү харсан байгаа тохиолдолд та баяр хөөртөгөр тэр сорилтыг хажуугаар нь гараад юм. Тийм ч учраас илч Давид хаан үнийг дуулахдаа үклийн харанхуй хөндийгээр туулавч би хор хөнөөлөөс нь айхгүй гэж хэлсэн байдаг. Энэ юу гэсэн үг юм? Харанхуй аимштай үхлийн үхэл түргэх аюултай тэр цөл дундах аимштай харанхуй бүр үнэхээр аимштай харанхуй сорилтын дунд золон бэрхшээлийн дунд айцын дунд дайсныхаа дунд алхаж байгаатаа ч гэсэн би хор хөнөөс айхгүй гэж хэлсэн. Яг энэ үнэн санааг л илэрхийлсэн. Энэ үхэ ахトゥ нара та нар сорилтыг сорилтонд орохдоо бүрэн баяр хөөр гэж үзье. Та нарын итгэлийн сорилт тесэр хатуулчлыг төрүүлдэг гэдгийг та нар мэдэх болно. Тесэр хатуулч нь төгс үр дүнтэй байг. Тэгвэл та нар юугаарч тутахгүй бүрэн дүрн байна гэсэн байна. Бүрэн дүрн байна. За. Сорилтыг даваад тэр итгэлийн сорилт нь бидэнд юуг өгдөг вэ гэхээр юуг энэ сорилтыг давах тусам бидэнд юу өгдөг гэхээр тесвэр хатуулж гэдэг зүйл. Тесвэр хатууч. Яг нэг юм хат суух. Ингээд төмрийг улаасгаал нүдэд ахаар яах вэ? Улмал тэр сэлэм, улмал хатуу, бат бөх хаттай болно шүү дээ. Тэр улаасах хэрэгтэй. Та улаасах тусам тэр улаасж байгаа тэр халууныг, тэгээд тэр давтж байгаа нүдлтийг тэсэх тусмаа танд юу ч суух гэхээр танд хат суун, тэсвэр хатуужилсан. А энэ төгс тэсвэр хатуужил бидэнд юуг авчирдаг вэ гэхээр бидэнд төгс үр дүн авчирдаг. Төгс үрд. Юугаарч тутахгүй бүрэн дүүрэн төгс үрдүн авчирна. За тэгэд энэ гурван холбоосыг бидэнд сануулж байгаа хүн дахиад нэг анзаараа тий. Сорилт нь бидэрт тесвэр хатуулчлыг авчирна. А тесвэр хатуулчл нь бидэрт төгс үрдүн буюу бүрэн тэр дүүрэн байдлыг авчирна. Төгс үрдүн гэдгийг бид нар юу гэж ойлгох? Христч би түүхэн яг ямар үр дүн хүлээгээд байгаа. Бид яг ямар үр дүнгийн төлөө, ямар зүйлийн төлөө бид эцэстээ яваад байгаа. Таны итгэлийн амьдралын зорилго юу вэ гэж та өөрөөс асууж үзсэн үү? Итгэгч болоод бидний итгэлийн амьдралыг туулаад байгаагийн зорилго нь юу юм? Үр дүн нь юу юм? Бидний эцсийн очих тэр барай яг юу юм? Үүний бид түүхэн өөрсөөс асуух хэрэгтэй. За, дараагийн утга санаа бүдэр хамтдаа 5 дахь ишлээс нарыг. Харин та нарын хин нэг нь мэрэгэн ухаанаар дутвал бүх хүнд өгөөмрөөр буруу шаалгуу өгөгч бурхнаас гоёг тэгээд түнд өгөгдөх болно гэсэн байна. За, энэ бол ойлгомжтой байна тийм ээ. Мэрэгэн ухаан дутх юм бол бурхнаас гоогаар бурхан өгнө. Харин тэр ямар ч эргэлзээгүйгээр итгэлээрээ гоёг. Учир нь эргэлзэгч нэгэн салхиар туугдан давлгаалах тэнгисийн долгоо мэт ажээ. Тийм хүн эзнээс юм авна гэж бүү найдаг. Тэр хүн хоёр санаа өөрлөгч бөгөөд бүх үйлдэ тогтургүй байдаг юм аа гэж хэлсэн байна. За. Яакоб бол энэ сорилтыг бол итгэлийн сорилт гэж хэлсэн 3 дугаар жилт. Итгэлийн сорилт. Сорилтын ерөөсөө гол бидэнд ирж байгаа шалтгаан нь таны итгэлийг сорих гэдэг. Итгэлийгтэн сорьдох сорилт гэсэн. Энэ бол
итгэлийн сорилт гэдэг зүйл бол ерөнхийд нь тайлбарлах юм бол энэ бол бидний таны Христ итгэлийг тань сорьж байгаа. Яг энэ Яаковийн загтал бичиж байгаа энэ үед бол итгэлийн сорилт гэдэг утга санаа 100% хавчлага, дарамт, Христ итгэгч гэдгээсээ болж амиа алдах ийм эрсдэл гэж 100% тооцогддог байсан. За өнөөдөр бол бид нар яг одоо юу гэдэг арчсан усад амьдарч байгаа бидний хувьд Христ итгэгч гэд годомжинд ойрлох юм бол бидрийг хэн нэгэн ирээ буутчихгүй. Эсвэл хэн нэгэн машинтаа хүн урж машиндаа чихээд нүд амын мань боогоод толгойд маань уут тоглож байгаад те. Итгэхэ боль эсвэл үх гэд ийм сонголт хоёр сонголтыг бид нь тулахгүй. Хайрцангуй бол бид бас ийм нийгэм хөгжчихсэн хүний эрх чөлөөг дээдэлдэг ийм цаг үед амьдарч байна. За гэхдээ мэдээж дэлхийн зарим нэг бөмбөрцгийн зарим нэг хэсэгт бол Христ сэтгэлээсээ болж амиа алдах ийм эрсдэл байсаар байгаа. Исламын шашинтай муслим шашинтай улс орнуудад. Өнөөдөр дэлхий дээр мусламын шашны итгэгчдийн тоо бол маш их болсон. Дэлхий дээр бид нар бол Христ итгэгчд хамгийн олонх нь гэж бид нар боддог, итгэдэг, төсөөлдөг байсан бол за яг нь 2020 он гарснаас хойш бол муслимын шашинтнууд бол христтэй зэрэгцэж баг илүү гарах хэмжээнд ийм олон болсон. Энэ үсв гэхээр дэлхий дээр нэг христтгэлтнүүд Роми католик болон протестант шашинтнууд нийлээд нэг 2-3 тэрбум байна гэж үздэг бол мөн түүнтэй ижил тооны муслимын шашинтай ийм хүмүүс бас байна гэсэн ийм судалгаа байна. Ягаад гэвэл Африк гэдэг төв бол 2000 он гарснаас хойш хүн амын өсөлт бол маш их нэмэгдсэн. За ингээд тэр тусмаа Хойд Африкийн маш олон улс орн муслимын шашинтай болсон. Тэгээд энэ исламын шашинтай улс орнуудад бас маш ихээр хүн амын өсөлтүүд нэмэгдсэн. Ягаад бол энэ улс орнд бол үр хөндлөлтийг бол маш ихээр цээрлэлт учраас тэнд бол маш их хүн амын өсөлт нөлөөлсөн байна. За ингээд мөн Азийн улс орнуудад ч гэсэн исламын шашинтай тийм маш олон улс орнууд зүүн өмнөд Азиудад байна. За мэдээж ойрхон орнуудыг бид нар бол хэлэлцэх юм битэн Иран, Ирак гэдэг улс орнууд. Ингээд энэ улс орны хүн амуудыг нэмээд үзэхээр христийн шашинтай улс орнууд байгаа хүн амуудаас дав гарч байгаа. Тэгэхээр эндээс бид бүхэн юу харж болж байгаа нөхөр өнөөдөр ч хийсэн яг энэ итгэлийн сорилтыг яг Яаковийн үе шиг туулж байгаа, Яаковийн үе шиг давн туулж байгаа ийм итгэгчид бидний эргэн тойронд амьдарч байгаа гэсэн үг. Ийм улс оронт ч гэсэн Адвентист сүм үүсгэн байгуулахад маш их хүндрэлтэй, бэрхшээлтэй байгаа нь анзаарагддаг. Тийм учраас бид бас энэ залбиралдаа тийм муслим шашинтай улс оронт хотуудад христтгэл хөгжихийн төлөө Адвентист сүм үүд хаалга нээхийн төлөө бид бас залбирах хэрэгтэй. Ямар ч байсан Яаков нүм дээр гарч байгаа итгэлийн сорилт бол тухайн үедээ бол яг нь Христ сэтгэлээсээ болж тий амсах, Христийн төлөө зовх, авчлага, зовлон илэрхийлдэг байсан гэдэг нь харж байна. Гэхдээ өнөөдөр бид нар бол ерөнхий ойлголтоор бол итгэлийн сорилт гэдгийг бол зөвхөн Христийн төлөө амиа алдах ийм сорилт, ийм бэрхшээл гэж тайлбарлавал бас жоохон хол хөндөй сонсогдох гээд байгаа. Тийм учраас би илүү их бас бидний амьдрал тохиолдох бусад сорилтуудыг энд дурдаад байгаа юм шиг. За мэдээж энд бид бүхэн дараагийн утга санаа. Утга санаа бол энд мэрэгэн ухаанаар дутвал бурхнаас гуйг гэж хэлсэн байна. За мэрэгэн ухаанаар дутах гэдэг энэ санаа байна тий. Энэ маань юу гэж хэлж ийнө гэхээр мэрэгэн ухаанаар дутвал бурхнаас гуйг, тэгтээ итгэллээрээ эргэлзээгээр гуйг, хэрвээ эргэлзэх юм бол тийм хүн бол эзнээс юу ч авахгүй хоёр санаа өвөрлөгч ийм хүн болно гэсэн санаа хэлдэг. За энэ утга санаа бол мэдээж юу гэж илэрхийлдэг вэ гэхээр
хүн өөртөө дутагдаад байгаа зүйлсүүдэд чигсаагаад бич гэвэл маш олон зүйлийг бичдэг ч гэсэн танд мэрэгэн ухаантай байгаа гэдгээ бичтгэн гинэ. А надад одоо мөнгө хэрэгтэй байна, надад тий одоо машин хэрэгтэй байна. За надад нэг ийм утас хэрэгтэй байна. За надад магадгүй нэг найз охин хань ижил хэрэгтэй байна. Надад за нэг орх хорон хэрэгтэй байна. Надад нэг 0-100-ны лонга газар хэрэгтэй байна гэдэг. Таны хэрвээ өөртөө дутагдаад байгаа зүйлээ бичгээд бичвэл таны жисалтанд мэрэгэн ухаан ямарч исэн баг байхгүй байх. Би ч гэсэн юуник нэлээд хэдэн удаа бас залуучдын цуглаан, бусад сүм цуглааныхаа номлолын дундуурч гэсэн асууж хүмүүсээс асууж туршиж ирсэн. Надад мэрэгэн ухаан дутагдаад байна гэж хариулж ирсэн, бичиж ирсэн хүмүүс бол маш ховор. Гэхдээ яг үндэ яг тэр бүхий дутагдаад байгаа таны жигсаалт бичээд байгаа бүхий дутагдаад байгаа зүйлийг чинь гол шалтгаан юу гэхээр мэрэгэн ухаан л байгаа тоххой. Мэрэгэн ухаан л байгаа. Мэрэгэн ухаан гэдэг бол өөрөө бүх баялагийн үндэс, бүх баялагийн ах. Тэмч учраас Соломон хаан бурхнаас гуйхтаа тий одоо бурхнаас хүссэн зүйлээ авах боломжтой байсан. Соломон хаан би таны ард түмнийг удирдах, таны улс орныг удирдах мэрэгэн ухаан надад хэрэгтэй байна гэж хэлсэн. Хариултаараа тэрээр мэрэгэн ухаан нэмэх нь багц гэдэг ивэл ёроолыг бурхнаас авчихсан. Өнөөдөр ч гэсэн бидний амьдралд яг ийм зүйл оо тохиолддог гэсэн үг. Тохиолддог. Тэрний үүхээр та бурхнаас мэрэгэн ухааныг өдр болгон гуйдгу. Бурхан минь та өөрийнхөө мэрэгэн ухааныг өгдөг очие. Хэрвээ танаас би мэрэгэн ухааныг итгэлээр эргэлзээгүйгээр тий тэр салхиар туугдсан давлгаан тэнгисийн давлгаанд оо нүдүүлж байгаа тэр эргэлзэгч нэгэн шиг биш. Тэр хоёр санаа өвөртөлж одоо үүсттэй тогтургүй байдаг тийм эргэлзэгч нэгэн шиг биш. Харин 100% итгэлээрээ танаас би гуйж байна. Та надаа мэрэгэн ухаанаа л өгөөч. Тэгвэл миний амьдралын бусад хэрэгцээ яг багц шиг дагалдаад тий миний амьдралд мэрэгэн ухаан ни тэр өгдлөөр дамжуулж бусдын би амьдралдаа өөрөө олж авч чадах юм байна гэдэг. Ийм залбирлыг та хийж байсан. Мэрэгэн ухаан эзэн танд өгчвөл та түүгээр дамжуулж өөртөө хэрэгцээтэй боловсралыг, өөртөө хэрэгцээтэй эд хөрөнгийг, өөртөө хэрэгцээтэй сайн хань ижлийг, өөртөө хэрэгцээтэй сайн мэрэгжлийг, сайн сонголтыг, сайн боломжуудыг, сайн тий одоо сайн гэсэн бүхий зүйлсийг өөртөө олж авах, сонгох ийм боломж нэгднээл гэж би хэлэх гээд байгаа. Тийм учраас мэрэгэн ухаан гэдэг энэ санаа бол маш чухал одоо ич Паулын гаргаж ирсэн санаанууд юм байна. Нэг мэрэгэн ухаан дутагдсан хүмүүс бурхнаас гойх ёстой гэдэг санаа. За тэгээд за тэгээд 9-р ишлэл дээрээс ингэж хэлж байна. Харин игэл дорд ахтун өөрийн өндөр дотроо сархаг. Баян хүн өөрийн басамжлал дотроо сархаг. Яагад гэвэл тэр өвсний цэцэг мэт өнгөрнө. Учир нь нар төөнж халуун салхи өвсийг гандахад цэцэг нь унаж гой сайхан байдал нь устдаг. Түүний адил баян хүнч замда тийхүү өргөдөх болно гэсэн. За энэ болохоор ерөнхийдөө бол баян ядуугийн одоо ялгааны талаар дурдж байна. Мэдээж тухайн үед ангийн давхарга тий ангийн ялгаа гэдэг зүйл бол маш их байсан. Библиэд яг зөв тайлбарлахгүй бол маш одоо эвгүй ойлголтуудыг төрүүлэх ойлголтууд байдаг шүү дээ. Паул бол юу гэж хэлсэн вэхээр боолууд таанар бол эзэндээ захирагд. Инснэрээ бол энэ бол эзний хүсэл юм а гэсэн ишлэл байдаг. За үүнийг хэрвээ өнөөдөр яг тэр утгаар нь тайлбарлах юм бол таа бол одоо боолын боолчлолыг дэмждэг хүн шиг бусдад харагдана. А бидний эзэн ч гэсэн боолчлолыг дэмждэг юм шиг. Ер нь Христгэл өөрөө боолчлолыг те дэмждэг юм шиг харагдана. А бид хүн Европ ер нь Америкийн одоо түүхүүдийг харахад ч гэсэн цагаанууд нь харьяага
болчилсон. Тэгээд цагаанууд нь ихвчлэн өөрсдөө христийн шашинтай. Эндээс харахаар христгэл ийм боллын ангийг тий болчлыг дэмждэг ийм шашин шүтлэгч юм шиг харагдах ийм ойлголт байдаг. Тэгэхээр библийн шүлгийг библийн санааг зөв тайлбарлаж зөв одоо хөрвүүлэг хийхгүй бол тухайн цаг үедээ нийгэм тухайн түүхэндээ нийгэмдээ улс орондоо хүртэл өөрсдийн эрх хүмүүжлээ буруу харуулах, буруу тайлбарлах, буруу ойлгуулах юм эрсдэл байдаг гэсэн үг. Тийм учраас бид бүхэн Яаковийн энэхүү загтлаас яг энэ баян ядуугийн тухайн хэсгийг бол их зүг ойлгох хэрэгтэй. За энд ингэж хэлсэн байгаа. Игэл дорд ахтуу гэж хэлж байна тийм. За игэл дорд. Игэл дорд гэдэг маань юу гэхээр яг л нөгөө нэг нийгмийн гарал ухсаа хэлээд нь шүү дээ. Монголчууд ч нөгөө арчлаас өмнө нийгмийн гарал ухсаа гэж ажилчин, сэхэтэн гэж тийм, малчин гэд нийгмийн гарал ухсааг нь ялгадаг байсан шүү дээ. Одоо өнөөдөр бол тийм байхгүй. За гэтэл яг энэ 1-р зууны үед ер нь бол одоо энэ манай ярны тоолол гарсан тэр үед манай ярны өмнөх үед ч тэр за ер нь бол энэ болчлыг саяхан таллаа. Бидний мэдж байгаа хамгийн сүүлд одоо Нельсон Мандела, за Мартин Лютер Жуниор гэд олон одоо тэмцэгчд те. За тэгээд бидний сайн мэдэх Махатма Ганди ч юм уу олон тэмцэгчнэр одоо энэ улс орны колоничлох, боолчлох ийм үзлийн эсрэг тэмцээд за ингээд Англи, Францын, Испани маш олон колонид байсан улс орнууд энэ Африк, Австрал, Азийн улс орнууд байсан олон улс орнууд бол чөлөөлөгдсөн. Энэ саяхны хүртэл те энэ 1900-ад оны он хүртэл энэ 20-р зуун хүртэл дэлхийд энэ боолчлол дарангуйлал те нэгэн нэгэндээ захирагддаг мөхс дорой ийм нийгмийн анги давхраг ийм улс төрийн үзэгдэл ийм цаг үе бол байсаар байсан. Зөвхөн Библиэд хэрэгэлдэв. За харин Яаковийн хэлж байгаа нэг л дорд гэж хэлж байгаа энэ санаа нь юу гэхээр мэдээж энэ бол одоо нийгмийн дорд гаралтай зарц боолнор ч юм уу хоригдлууд ч юм уу тий эдгээр хүмүүсийг бол хэлж байсан болов уу гэдэг ийм таамаглал байдаг. Яг л тэгвэл шууд арлуур шил дээр нь баян хүн гэд эсрэгцүүлж одоо дуализм боёо ийм дихотом үзлийг харуулж байна тий хоёр юм одоо юмны хоёр үзэл хоёр туйлыг илэрхийлж байна. Одоо хар цагаан гэрэл харанхуу гэдэг шиг баян ядуу гэдэг ийм хоёр туйлыг илэрхийлж байна. За ядуу буюу игэлд дорд хүмүүсийг яасан мэхээр өөр дотроо сайрах гэж хэлж байна. Ийм хүмүүсийг үүжилж байна гэхээр одоо сүнслэг байдал дотроо сүнслэг байдал дотроо тэр сүнсний байр суурь дотроо өөрсдийгөө өндөр буюу үүгээрээ сайрах гэж хэлж байна. Үүгээрээ сайрах. Юу гэсэн үг вэ? Яг бодит махбодийн хувьд боолчлолд эсвэл ядуу өлмөн зөлмөн мөнгөгүй хувцгүй байгаа ч гэсэн сүнсний хувьд сүнсний ах дүүнэрийн нүдээр сүнсний хараагаар үнэхээр баян, үнэхээр өндөр, үнэхээр дээгүүр тийм сайн сайхан гэдэг нүдээр харж болно гэж хэлж тээ. За яагаад вэ гэхээр бид бүгдээрээ бол бурхны хүүхдүүд бид бол христийн залхамжлагчид юм аа. Бид бол бүгдээрээ бурхны нүдээр бид бүгдээрээ бурхны хүүхдүүд. А нийгмийн одоо энэ анги гарал ухсаа ялгуурл гэдэг бол энэ дэлхий дээр байгаа гим нүгэл үүсч бий болсноос хойш одоо энэ гим нүглийн үр дүнд дэлхийн өөрөө ийм байдалд орж хүмүүсийг харагдаж байгаа өнцөг өмсөж байгаа хувцс бидлж байгаа хэрэглэл тий арьс өнг эсвэл гарал ухсаа энэ бүхнэр нь баян ядуу хар цагаан гэж боловсралтай боловсралгүй гэж ялгаад байна. Гэтэл эзний нүдэнд буюу сүнслэг хараагаар бурхны нүдэнд бол бид бүгдээрээ яг энэ тэнцүү өвдөгш бид бүгдээрээ гэжлэн Христтер түүний өв залгамжлагч гэдэг. Үүний Паул үуч хэлсэн мэт өхөр юудэ гэж байхгүй, грек гэж байхгүй, ирч гэж байхгүй, имч гэж байхгүй. Бүгдээрээ бид бурхны хүүхдүүд юм а гэдэг санааг илэрхийлдэг шүү дээ. За дэлхийн энэ үзэл бурхны үзэл хоёр бол тис ял хөндлөн ялгаатай. Ягаад гэвэл
диважинд ямар нэгэн байдлаар энэ бүхий л ялгаа бүгд байхгүй бол бид мөнхийн улсад бид бүгдээрээ яг ижилхэн байна гэсэн санаа. За баян хүнийг юунд юу гэж хэлсэн бэхээр баян хүнийг өөрсдийн эд баялгаар бол сайрахж болохгүй гэж хэлсэн баг. Өөрсдийн эд баялгаар сайрахж болохгүй. Яг л эд баялаг гэдэг зүйл бол одоо цаг хугацааны. Тийм ч учраас Есүс уулан дээрх сургаал дээр Мата номон дээр хэлсэн байдаг. Мата 6:19-21 дээр тий. Тэнгэрт эд баялаг хураа. Ямар ч хэвэн хорхоо идэж тий. Одоо ямар нэгэн байдлаар илэгдэж, гандаж, муудаж, устддаггүй тэнгэрт эд баялагийг хураа гэдэг санааг илэрхийлсэн. Тийм ч учраас баян хүний одоо тэр баялаг, ажил төрөл, баян хүний мөнгө, төр зурх, цаг хугацаа тий. Энэ бол мөнхөд үргэлжлэхгүй гэдэг санаа. Тэгэхээр үүний оронд яасан гэхээр юу хийх ёстой вэ гэхээр та ядуу хүмүүст эд баялгаа тарааж өгч бусдын төлөө сайн үйлсийг хийхэд үүнийг зориулах ёстой гэдэг. Энэ урайлгыг бол төвшүүлж байгаа. Дэлхийн хамгийн баян хүнээр тодорч нэгдүгээр байранд орж ирсэн Элон Маск гэдэг хүн тав хүмүүс сонссон баг. Энэ хүн сая дэлхийн эрүүл мэндийн байгууллагт ямар саналыг тавьсан бэхээр тэрээр өөрийнхөө одоо хөрөнгнөөс маш их хэмжээний мөнгө бид хэрэв буруу санаагүй бол 3 тэрбум доллар гэж санаж байна. За магадгүй үүнээс ч ихэж магадгүй. Энэ мөнгийг дэлхийн эрүүл мэндийн байгууллагт хандуулъя. Гэхдээ хандуулах гол зорилго нь юу гэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ өсвөлөнг тэ өсвөлөнг дарах үйлс зориулна. Тэгээ тэр мөнгө бол надад бэлэн байна. Гэхдээ эхлээд дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ мөнгийг яаж ашиглаад энэ дэлхийд төр нүүрлэдэг байгаа энэ өсвөлөнгүүдийг яаж зогсоох вэ гэдэг тэр одоо төлөвөө надад танилцуул. За тэгээд үнэхээр тэр нь бүтэх боломжтой, хэрэгжих боломжтой гэж надад итгэл төрөх юм бол би энэ мөнгийг шууд өгөхөд бэлэн байна. Одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын санд руу шилжүүлэхэд бэлэн байна гэдэг илэрхийлсэн. Тэгэхээр бид нар мөдөр мэдэж байгаа Африкийн нэлээд олон улс орнд за тэгээд энэ иргэний дайнтай байгаа улс орнуудад бол өсвөлөн одоо хүртэл байсаар байгаа. Усны омслол, хүнсний омслолууд. За тэгээд дөрөвчд гэж байна. Улс орнд нь дайнд ажиллаж болсон учраас Европын улс руу ч юм уу нэлээд олон улс орнууд руу дөрөвж байгаа. Дөрөвчд байна. Тэгэхээр энэ дөрөвчд за тэгээд иргэний дайн байгаа дайнтай байгаа улс орн. За мөн Африкийн ядуу бороо улс орнууд бол өнөөдөр за мөн Латин Америкт ч гэсэн ядуу бороо улс орнууд өсвөлөн байсаар байгаа. Тэгэхээр тэрхүү өсвөлөнгүүдийг яаж дарж тэдгээр өсвөлөнд нэрвэгцэн ард ирээдүйг яаж хоол ундтай залгуулж мэрэгжил эзэмшүүлж ч юм уу эсвэл ажлын байртаа болгож яаж өсвөлөнг дарах вэ гэдэг энэ төслийг хэрэгжүүлэх боломж дэлхийн эрүүл мэндийн байгууллагад гарч ирсэн. Энийг ямар хүн санаачилсан бэ гэхээр дэлхийн хамгийн баян хүнд тооцогдох болсон Элон Маск гэдэг хүн одоо энэ саналыг төвшүүлсэн байна. Тэгэхээр энэ бол яг Библийн бурхны баячуудад одоо тавьдаг чаленж. Библийн бурхны баячуудад одоо өгдөг зүн хараа, дуудлага, санамж, анхааруулга, зөвлөгөө бол энэ юм байна. Ягаад гэвэл баян хүнч тий өргөдөх болно. Баян хүнч гэсэн устж үгүй болно, хөрөнгө нь үгүй болно, цэцэг шиг гандаад үгүй болно гэдэг санааг илэрхийлж байна. Баян хүнч гэсэн тэр хүн өөрө өхөн, дээрэс нь тэр одоо мөнгө төгрөгч гэсэн нэг өдрийн дотор ч гэсэн одоо салхинд хийсэж байгаа мэт алга болох боломжтой. Тийм учраас бурхан яагаад хүмүүсийг баян болгодог вэ гэхээр тэрхүү хүмүүсээр баян хүмүүсээр дамжуулж ядуучуудад одоо тэднийг ивэх юм тулд бурхан одоо хүнийг баяжихыг зөвшөөрдөг. Тэгэхээр баяжих гэдэг бол гим нүгэл биш байгаад байгаа. Заримдаа хүмүүс бас яг нь баяжихыг гим нүгэл гэж ойлгоод байдаг. Баян байх нь гимтэн гэж ойлгоод байдаг. Үгүй. Бурхан яг сонгосон хүнээ хүссэн хүнээ баяжуулдаг. Гэхдээ тэр нь зоригтой. Тэр нь ямар зоригтой вэ гэхээр бурхны төлөө одоо түүнийг зориулах хэрэгтэй. Түүнийг хийх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр ийм тохиолдолд баян хүнд хамгийн түрүүнд юу хэрэгтэй вэ гэхээр мэдээж мэрэгэн ухаан хэрэгтэй. Баян хүн яаж энэ мөнгөө мэрэгнээр зарцуулж мэрэгнээр бурхны хүслийн дагуу ашиглаж болох вэ гэдэг нь өөрөө айгу чухал ойлголт байна.
За ямар ч байсан энэ санааг би тав хүнтэйгээ хуваалцчлаа. Тэгээд эд баялгаараа биш, бурханаар сайрахнаа гэдэг энэ санаа бол их чухал санаа байжээ. За ингээд бүгдээ ямар ч байсан 1-р бүлгийн 1-с 11-р ишлэлээ дахиад нэг маш богинохон 5 минутанд бүгдээрээ нэг товчлоод хараадахыг. Энэ маань 1-р ишлэлээр бид бүхэн Христийн зарц гэдэг санааг хамгийн түрүүнд ярилцсан. Христийн зарц бүх итгэгчид, тэр байтугай пастор ахлагч нар, өдөрдөгчд хүртэл бид бүгдээрээ бурхны зарц. Тийм учраас бид яг эзнээсээ бүрэн дүрэн хамааралтай амьдрах ёстой. Бүрэн дүрэн дуулууртай байх ёстой. За бурхны зарцын амьдралаар амьдарч бид бүхэн тэр амар тайван, тав тухтай байдлаас байдлыг эрхэмлэхээс зайлс хийж, бусдын төлөө өөрийгөө золиослох, өөрийгөө зориулах, өөрийн амар тайвныг хугаслах ийм зөрсөлтэй байх хэрэгтэй. Бусдын төлөө үйлчлдэггүй, бусдад өгдөггүй, бусдад хуваалцдаггүй, эсвэл бусдын төлөө явж чаддаггүй хүн ер нь бол бурхны төлөө үйлчлэн гэж хааж байхгүй. Энийг л ойлгох хэрэгтэй гэсэн. За мэдээж бидэнд ямарваа нэгэн эрх мэдэл, албан тушаал ирдэг. Гэхдээ энэ бол бурхнаас бидэнд өгөгдсөн зүйл. Энэ маань өөрөө цаг хугацаатай. Хөөр одоо хуцаанд тусаар үнийгээ биднээс авдаг. Мөнхийн эрх мэдэл, мөнхийн эрх ямб гэж хааж байхгүй. Тийм учраас бид тэр сма одоо Христийн сүм дотор бид өөрсдийгөө үргэлж зарц боос тэлэр одоо бодож бурхны хүмүүст ч тэр, бурхны сүмд ч тэр, бурханд ч тэр ингэж хандах хэрэгтэй. За дараачийн санаа нь энд ямар санаа гарч ирсвэр сорилтын одоо талаар бид хүн ярилцсан. За сорилтын талаар ярилцахад мэдээж би хэлсэн яг Яаков ном дээр гарч байгаа энэ сорилт бол итгэлийн сорилт буюу Христийн төлөө одоо Христ итгэснийхэн төлөө хавчигдах хавчлага дэлийн сорилтыг бол хэлж байгаа. Энэ итгэлээсээ болж амсах зовлон бэршээлийг хэлж байгаа маа. Тэрнээс ч бидний одоо өөрсдийн маань гим нүглээс болоод ч юм уу эсвэл өөрсдийн алдаа тутагтлаас болоод ороогдоод байгаа, тулгараад байгаа ийм зовлон бэршээлийг бол хэлээгүү маа гэдгийг би хэлсэн. Тийм учраас одоо энэ Яакономын энэ сорилт гэдэг санааг тайлбарлахдаа тав хүмүүс их болгоомжтой зөв тайлбарлаарай. Хоёр янзын сорилт байна. Нэг нь та итгэлийнхаа төлөө, Христ итгэснийхаа төлөө тэг Христэд итгэвч болсныхон төлөө амсах золон бэрхшээл хавчлага үүнээс олбаарж бидэнд тохиолдох бэрхшээл сорилт гэж байна. А нөгөөх нь та өөрөө хүсээд та өөрөө соригдоод та өөрөө магадгүй гим нүлээсээ болоод өөрийнхөө шунал хүсэл тачаал өөрийнхөө алдаа тутлаас болоод өөрөө гүйж очиж занганд ордог ийм сорилт гэж бас байна. Тэгэхээр энэ хоёрдох нь бол ерөнхийдөө илэрхийлээг юм шүү гэдэг би энд дахин дахин хэлмээр байна. За сорилт нь бол баяр хөөр юм аа гэж яг өөрөө хэлээгүй. Сорилт гэдэг бол баяр хөөр гэж хэлээгүй. Гагцгүй үүнийг баяр хөөр гэж үзэх хэрэгтэй. Баяр хөөр хөөрлөгөө анхаарлаа хандуулсан хിവэрэ байгаараа гэж илэрхийлсэн байна. Тэгэхээр бидний амьдралыг баяр хөөртэй болгодог нэг л зүйл байгаа. Энэ бол Иесус Христ. Тийм учраас сорилтыг бидэн дээр ирэхэд бид хэрэв Есүс руу хараагаа хандуулсан хിവэр байх юм бол бид сорилтыг ирэхэд баяр хөөртэй зөрсдөлтэй хатгалсаар байх болно. Юусүүхээр сорилт ирэхээр урваачаад, гундчаад, ярваагаад тий сорилт яваад өгөхөөр баяр хөөртэй ийм амьдралаар бурхан бидний амьдралсаг жүздэггүй. Үргэлж баярл, тасралтгүй баярл, би танарт хэлий дахин хэлий талрах баярл гэдэг санаа Библиэлд дүүрэн байдаг шүү дээ. Тэгэхээр сорилт ирсэн ч гэсэн таны баяр хөөртэй зөрсдөл өөрчлөж болохгүй гэсэн үг. Сорилт ирсэн ч гэсэн та баяр хөөртэйгээр сорилтыг даван туулах ийм ихтэй байх хэрэгтэй л гэдэг санааг энд би илэрхийлэх гэдэг. За тэгэл сорилт маань бидэнд тесвэр хатуужлыг бий болгодог. За тесвэр хатуужл нь биднийг юунд авчирдаг гэхээр бүрэн дүүрэн тэр байдал руу авчирна гэсэн. Би энэ асуултыг тааханд тавьсан. Христэгчдийн одоо амьдралын бидний амьдралын эцсийн зорилго юу юм бэ? Лук номын 21:19 дээр
Матай 13:13 дээр юу ч хэлсэн мэхээр эцэг хүртэл твцэн нь аврагдах болно гэж хэлсэн байдаг тийм. Тэгэхээр бидний эцсийн зорилго юу вэ? Бидний эцсийн зорилго бол замаа дуусгаад эцсийг нь үзээд тэгээд мөнх амиг хүлээн авах. Бид диваачнт очих, аврагдах бидний хамгийн гол зорилго шүү дээ. Тийм учраас сорилтыг бид бүхэн даван туулсан тесвэр хатуулжтай болж тесвэр хатуулжл нь өөрө бидэнд төгс үр дүнг авчирна. Буюу төгс үр дүн гэдэг бол мэдээж авралыг энд хэлж байна гэсэн үг. За сорилт бэрхшээл бол бидний энэ замаасаа ухрах, замаа буруулах, буруу зам өөр зам руу орох ч юм уу тий, замаасаа эргэх ийм л зорилгоор бидний амьдралд сорилт ирдэг шүү дээ. Тийм учраас тэгэлгүйгээр эцсийн үнсэн авралынхан тий тэр баяр хөөрөөс зуурж авч аврал дээр үлдэх гэсэн санааг л илэрхийлж гисэн. За тесвэр хатуулаас гарах үр жимс нь төгс байдал юм аа. Бүрэн дүрэм байдал юм аа. Төгс буюу юм төлөвшсөн итгэгч гэдэг санааг илэрхийлж байгаа. Төлөвшсөн итгэгч. Цорилт ирснээр бид тесвэр хатуулалтаа болно. А тесвэр хатуулалт бид нар сууснаар суух тусам бид нар төлөвшсөн итгэгч. Төлөвшсөн буюу төвчээртэй тесвэр хатуулалтаа нэгэн болно. Үүнийг нь юугаар илэрхийлээд өгөхөөр энэ бүрэн дүрэн бүрэн бүтэн гэдэг илэрхийлж байгаа. Бүрэн боловсрсан. Бүрэн гэдэг чинь одоо нэг юм болчихсон, цаг нь болцсон. Жимсээр бол ингээд бүрэн боловсрцсон үр жимстэй. Бүрэн дүрэн, ариун сүнсний бүх үр жимс танд гардаг. Аль нэг нь дутуу биш. Ийм итгэж болж та жимс одоо тийм бүрэн дүрэн болох. За төгсгөлтний ясан мэхэр нөгөө нэг баян мэдээч энд нөгөө нэг юу гарч ирсэн. Залбирлын мэрэгэн ухаанаар дутвал залбир хэрэгтэй гэдэг санаа гарч ирсэн. Тэгээд яг нь итгэгчид бүрэн төлөвшиж бүрэн дүүрэн боловсрсон итгэгч болохын тулд ингэж өсөж хөгжихийн тулд бидэнд дутагддаг нэг хамгийн чухал зүйл бол мэргэн ухаан юм а гэдэг санааг биелэх гээд байгаа. За тийм учраас мэргэн ухааныг бид бүхэн бухнаас гойх хэвээр би энийг бас ярьчихсан учраас дахиж нуршмаар байна. За мэргэн ухаан гэдэг бол мэдлэгээс ялгаатай. Үүнийг бид нар бас ойлгох хэрэгтэй. Мэдлэгийг бол бид нар одоо хичээл сургууль одоо өөрсдийн хичээл зүтгэлээр те сурч боловсрч ном уншид ч юм уу сургуульд сураад ихтэйд боловсрол эзэмшээд мэдлэгийг бид нар олж авч байна. За харин мэрэгэн ухааныг бол бид нэр бурхнаас бэлэг болгож авдаг. Бид нар залбирлынхаа хариу шалгаж авдаг гэсэн. Та ямар ч номыг 24 цагаар уншаад мэрэгэн ухааныг олж авчдаггүй. Мэрэгэн ухаан бол бурхнаас ирдэг бэлэг. Яг л Соломон залбираад бурхнаас мэрэгэн ухааныг бэлэг болгож авсан шиг та ч гэсэн залбирч мэрэгэн ухааныг бурхнаас авах хэрэгтэй гэсэн байна. За төгсөлт нь бол баян ядуугийн талаар ярьсан. За би нэг та бүхэндээ төгсөлт нь нэлээд илэрнгүү тайлбарлчихсан учраас дахиж дурдаад нуршаад явах. За амарч ус өнөөдрийн хувьд ингээд өндөрлөе. Яков номынхоо 1-р бүлгийн 1-с 11-р ишлэлийг өнөөдөр би хуваалцаж амжлаа. За тэгээд ер нь бол олон ишлэлтэй тэгээд ишлэл болгон дээр хэлэх санаанууд олон байсан учраас бүгдийг нь бол нэг библи судал дээр бол багтахгүй юм байна. Тийм учраас би бас ингээд таслаад явь гэж шийдлээ. За үнийг бол хийж үзчихэж л мэд учраас би бол өнөөдрийнхөө бив судлаар ямар ч хэлсэн ингээд нэг за нэг цаг 30 минут бив судал хийхэд иймэрхүү хэмжээг л ярих юм байна гэдэг аргатай. Өнөөдрийн үед нөгөө нэг оршил ихтэй байсан учраас бас нилэн цаг авчихсан. Яг бол энэ номныхаа талаар нилэн оршил ярьсан учраас нилэн цаг авчихсан байгаа. Тэгээд ямар ч хэлсэн дараагийн хичээлээсээ би оршилгүйгээр шууд ишлүүдээ бүлэг бүлгээр нь яриад явах учраас нэгэн цаг хэмнэх байх гэж бодож байна. За тэгээд хамт байсан та бүхэндээ дахин дахин баярлалаа. Та бүхэн маань энэ хүү Яков номын бив судалтай надтай хамт байгаараа. Тэгээд би бас дутуу ярьж хийж магадгүй миний хувьд ойлгосон зүйлсээ л та бүхэнтэй чадах чинээгээр ярьлаа. Тэгээд та бүхэн маань өнөөдрийн бив судлаас нэг хідэн чухал өгүүдийг бити мартаарай. Эзний зарц байх. Тэгээд
сорилт маань өөрөө бидний хувьд эсвэр хатуулчлаг авчирдаг. Эсвэр хатуулчлал маань бидэнд тэр бүрэн дүрэн Христрох тэр бүрэн дүрэн байдлыг өгдөг. Христрох бүрэн дүрэн байдал гэдэг бол бүрэн боловсрсан тэр үр жимс тэ зүрлж болно. Бүрэн дүрэн сүнсний бүх үр жимсийг ургуулдаг итгэгчтэй зүрлж болно. За харин яг бүрэн дүрэн итгэгч болоход дутагддаг нэг зүйл бол мэрэгэн ухаан юм шүү. Та бүхэн хэрвээ жимс тарьж үтсэн бол жимс шууд бүгдээрээ бүг гэд одоо болчдөггүй. Жимс бол ингээд эхлээд нэг хэсэг нь боловсроод тэгээд нар гараад бороо орох тусам ингээд бүгд боловсрдог. Жигд бүгд одоо боловсрдог гэсэн үг. Яг үнтэй адилхан итгэж хүнч гэсэн одоо нэг л өдөр гів гинт бүг гэл шууд төгс итгэж болчихгүй. Энэ маань ингээд айжимда итгэлийн явц цаг хугацаа шаарддагна. Үүнд мэдээж сорилт тус болно, үүнд мэдээж мэрэгэн ухаан тус болно, үүнд мэдээж залбирал тус болно. Тэгээд үүнд мэдээж бас өнөөдрийн бидний уншсан санаанд Христ доктор зарц сэтгэл тус болно. За ингээд Бурханаас мэрэгэн ухааныг бид нар гуйж авах хэрэгтэй, эргэлзээгүйгээр гуйж залбирах хэрэгтэй. За мөн бидний бас нэг чухал ойлголт бол энэ тухайн үед Яаков амьдарч исэн. Одоо тэр 1-р зууны цаг үед бол нийгмийн гарал хүсээр ялгдаг ийм аргалт байжээ. Бол эзэн Эхистэйс болон дорд ядуус гэсэн ийм ойлголт байж. За өнөөдөр ч гэсэн бидний хувьд ийм ялгаа байсаар байгаа. Гэхдээ бид Бурхны нүдэнд бол бүгдээрээ нэг төвшөнд нэг ижилхэн одоо Христийн өв залхамжлагчд боيو Бурхны хөвгүүд өхөт юм шүү. За өнөөдөр бие судалтай хамт байсан та бүхэнд дахин дахин баярлалаа. Тэгээд дараагийн дугаараараа иргэн уулзъя. Та бүхэн манай пэйж хуудсан дээр лайк тарж бас нэг дээрээ тэгээд дараа дараагийнхан бие судалтаар та бүхэндээ бие уулзах болно. За өнөөдрийн хувьд хамт байсан та бүхэнд дахин дахин баярлалаа. За ингээд дараагийн бие судалтаар иргэн уулзъя. Та бүхэн өнөө оройгоо аялах та сайхан өнгөрүүлж сайхан амраарай. Баярлалаа.